95 жилийн илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн анх дугаар чуулган уулзалт 2019 оны 9-р сарын 17-18-нд Улаанбаатар хотноо зохион байгуулж Монгол улсын засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Монголын эмэгтэйчүүдийн төлөө нэгдсэн төсвөө байгуул илүү сайхан ирээдүйн төлөө Уурлуу бүгдийн их түүхийн улбаа Төв Азийн Сэжнээс торгоны замыг даган хүрч эв санаа ийм хүчийг нэгтгэхээр нэгэн дээвэр дор тэчүү чуулж байна. Азийн анхны эмэгтэйчүүдийн байгууллага Монголын эмэгтэйчүүдийн холбоо 95 жил. Илүү сайхан ирээдүйн төлөө багцалсан сум шиг эвийг чангатгаж зэгцэлсэн сэтгэлээр ховыг чагтаглан тэнгэр заяат хөх толботныг тээж төрүүлсэн их ховь заяатай суут хатан алонгоо ээжийн сургаал айлдвар эвийн бэлэгтэй суут мандухай ану хатны сусаараа бичсэн ариун тангарагтай Туурахт гэрийн тулах багна тулгат галыг манах бурхад Монгол хадтын бэлэг оюунд орчлон хорвоо сүгдэж байсан овог удам эмхлэгдэн бэхжээ. Ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн хамтын ажиллагааны анх дугаар чуулга уулзалтад хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочид төлөөлөгчд та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. Өнөөдөр Монгол улсын төрийн ордны их танхимд 10 гаруй орны төр болон төрийн бус байгууллага Монголын эмэгтэйчүүдийн холбооны нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн 330 гаруй сумын салбар зөвлөлийн нийт 1000 гаруй төлөөлөгчд хүрэлцэн ирсэн байна. Ингээд илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн хамтын ажиллагааны анх дугаар чуулга уулзалтыг нээнүү хэмээн Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч хатагтай Oyungerel таныг эндэрт урьж байна. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт ерөнхий сайд улсын хурлын гишүүдээ бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн хүндэт гадаадын зочдоо Монголын эмэгтэйчүүдийн холбооны аймаг нийслэл сум дүүргээс хүрэлцэн ирсэн салбар зөвлөлийн гишүүдээ та бүхний энэ өдрийн амар амгалан айлтган мэдчилж илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн хамтын ажиллагааны анх дугаар чуулганы ажиллагааг дэмжин хүрэлцэн ирсэнд гүн талархал дэвшүүлж байгааг минь хүлээн авна. Өнөөдөр энэ танхимд нэгдсэн үндэсний байгууллагын эмэгтэйчүүдийн хорооны Аз намхан талаан бүс хариуцсан захирал Анна Карен Jetfors, Швед улсын гадаад харилцааны яамны хүчирхийлэл хүний наймаад тэмцэх асуудал эрхэлсэн сайд Per Anders Sunesen, Бүгд найрамд Солонгос улсын эмэгтэйчүүдийн хөгжлийн төвийн ерөнхийлөгч Инсок Гуан, олон улсын улаан загалмаа улаан хавирган сар нийгэмлэгүүдийн зүүн өмнөд Азийн бүсийг хариуцсан суурин төлөөлөгч Gwendolyn Penn, бүх Оросын эмэгтэйчүүдийн холбооны Чита мужийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн ерөнхийлөгч Подошница Валентина Ивановна болон Якут Тува Бурят халимгийн эмэгтэйчүүдийн холбооны дарга нар, Өвөр Монголын уртад засах орны эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч Лян Шүвийн болон бусад төлөөлөгчд,
Европын холбооны усаас Монгол улсад суугаа элчин сайд Траян Лауренцо Христиа Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгчийн газрын дэд захирал бөгөөд суурин төлөөлөгчийн орлогч Декламагийн 5 хүндээ бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд талархлаа илэрхийлье. Мөн манай гадаад зочдын донд Монголын эмэгтэйчүүдийн холбооны түүхийн амаргүй он жилүүдэд хань нөхрийн хамт Монголын ард түмэнд хандивлах 1 сая саван хөдөлгөөнийг эх орондоо орнуулж Монголын эмэгтэйчүүдийн байгууллагад илгээж энэхүү саванг айл орхиудэд тараан заримыг нь борлуулж тэр мөнгөөр Монголын эмэгтэйчүүдийн байгууллага хүнд хэцүү үедээ санхүүжиж байсан төдийгүй орлого багтаа эмэгтэйчүүдэд үн төлбөргүй сургалт хийж ур чадвар эзэмшүүлэх төвийг өөрсдийн хөрөнгөөр байгуулан туслаж байсан Солонгос нийгэмлэгийн тэргүүн Чибагийн эдийн засгийн их сургуулийн хүндэт доктор профессор 85 настай Фужимото хүрэлцэн ирсэнд халуун баяр хүргэж Монголын эмэгтэйчүүдийн холбоо Монгол бүсгүйчүүдийн өмнөөс хүндэтгэл үзүүлж байгааг минь хүлээн авна. Та бид хэл соёл, шашин шүтлэг, үндэс угсаа өөр хэдий ч дэлхийн бүхий л улсын эмэгтэйчүүд, ээж хүн эмэгтэй хүнийхээ хувьд нэгдсэн дуу хоолойтой, нэгдсэн зорилготой байж ирснийг дэлхийн эмэгтэйчүүдийн хөдөлгөөн тод өгүүлдэг билээ. Иймд Монголын эмэгтэйчүүдийн холбоо 95 жилийнхаа ойгоор олон улсын эмэгтэйчүүдэд илүү сайхан ирээдүйн төлөө хамтдаа сайхан бүхнээр үлгэрлэхийг уриалж байна. Монгол бол хатуу ухааныг төрийн хэрэгт үнэлж ирсэн түүхэн уламжлалтай эзэнт гүрэн байгуулж явсан суут богд Чингис хааны үлгийн нутаг хаан төрийн голомтонд ухаан таттай буулгадаг онцгой дэг жаягтай ив ийн бэлэгдэл алуунгаа хатан эрдэм мэдлэгийн ундраг болсон сорхогтон хатан хүч ухаан эрэмгийн зоргоороо хаан төрийнхөө голомтыг сахиж үлдсэн домогт мандухай хатны их нутаг юм аа. Өнгөрсөн 1924 онд Монгол улс манжин дарлаас чөлөөлөгдөн бүгд найрамдах Монгол ард улсаа зарлан томхсон тухайн жил Монголын эмэгтэйчүүдийн холбооны үндэс суурь тавигдаж бүсгүйчүүдийг боловсруулах тасаг нэртэйгээр Аз тэвд их эмэгтэйчүүдийн анхны байгууллага болон үүссэн түүхтэй. Ийхүү манай холбооны түүх 100 дамжин өртөөлж энэ цагийн соёлж боловсон эрдэм мэдлэгтэй дэлхийн хөгжилтэй хөл нийлэн алхах чадварлаг бүсгүйчүүдийг сурах хөгжих хүмүүнжих их үйлсэд үеийн үед түүхэн үүрэг гүйцэтгсээр ирсэн. 1924 оны 11-р сарын 26-ны өдөр Монгол улс тус улсын харьяат ард түмэн угсаар шашин шүтлэг эрэгтэй эмэгтэй хэмээн ялгарлгүй нэгэн адил эрхийг эдэлбэл зохино хэмээн анх дугаар үндсэн хуулийнхаа 11-р зүйлд эргэн бүр тэгш эрхтэйг тунхаглан иргэдийн тэгш эрхийг хуульчлан баталгаажуулж эмэгтэйчүүд эрчүүдийн нэгэн адил сонгогдох эрх эдлэх болсон нь эмэгтэйчүүдийн улс төр нийгэмд эзлэх байр суурийг шинээр тодорхойлсон түүхэн дэвшил болсон байдаг. Энэ үеэс эхлэн эмэгтэйчүүдийн байгууллага анх дугаар үндсэн хуулийнхаа заалтуудыг ард иргэдэд сурталчлан таниулах, эмэгтэйчүүдийг төр түшилцэх хэрэгт оролцуулах, аливаа сонгуульд нэрийг нь дэвшүүлэх боломж 1925 онд хурлдсан бүгд найрамдах Монгол ард улсын 2 дугаар их хуралд сонгогдсон 95 төлөөлөгчийн 5 эмэгтэй байсан нь Монголын эмэгтэйчүүдийн улс төрийн шийдвэр гаргах түвшний оролцоо хангагдаж эхлэхийн үндэс байсан юм аа. Энэ мэтчлэн 20 дугаар зуунд эмэгтэйчүүдийг богтлох хэсгийг халж бүх нийтээрээ бичиг үсэгт сургах, эрүүлжих, ахуйн соёлын хувьсгал хийх нийгмийн их бүтээн байгуулалтыг өрнүүлэхэд Монгол бүсгүйчүүд гар бие оролцсон эх орныхоо хөгжил цэцгэлтэнд үйлдвэрчлэлтийн алтан он жилүүдэнд онцгой үүрэг гүйцэтгсэн юм аа. Түүнчлэн Монголын эмэгтэйчүүдийн байгууллага олон улсад мөн Аз тэвдээ үзэл санаа, үйл хэрэгэ үлгэр дуурайл болж ирсэн юм аа. Тухайлбал Монголын эмэгтэйчүүдийн байгууллага түүхэн хөгжлийнхөө явцад үеийн үед онцгой гавьяатай ажилласны нэгэн жишээ нь 1980-ад онд эхчүүдийн төрхийн өмнө ба хойно амрах байр байгуулсан нь ээжүүд аавуудад эрүүл аж төрөх, сургалт явуулах гол төв нь болж энэ туршлагыг олон улсын эрүүл мэндийн байгууллага өндрөөр үнэлэн гадаад улс орнуудад туршлага болгон хэрэгжүүлж байсан нь түүхэнд тэмдэглэгдэн үлджээ. Тэгвэл 21-р зуунд Монгол улс 2016-аас 2030 он хүртэл доктортой хөгжлийн зорилгыг хэрэгжүүлэхэд дэлхийн нийтдээ үзэл санаа нэгдсэн. Тэр дундаа Монголын эмэгтэйчүүдийн холбоо Монгол улсын ерөнхий сайдын дэргэдэх гендрийн үндэсний хороотой нягт хамтран доктортой хөгжлийн 5 дугаар зорилгын гендрийн эрх тэгш байдлыг хангах чиглэлд
гендрийн тэгш эрхийн зарчим буюу эрэгтэй эмэгтэй хүн бүр улс төр, эдийн засаг, нийгэм, соёл, гэр бүлийн бусад харилцаанд тэгш эрхтэй байх, нийгмийн амьдралд адил оролцох, хөгжлийн үр шим, нийгмийн баялагаас тэнцүү ашиг хүртэх боломж нөхцөлийг хангах тал дээр бүхий л хэлбэрээр үйл ажиллагаагаа уялдуулахыг эрмэлзэн ажиллаж байна. Мөн тус зорилгын ялгуурлан гадуурхгүй байх зарчим, төрийн хариуцлагын зарчим, гендрийн мэдрэмжтэй бодлогын зарчим, гендрийн мэдээлэл хүртээмжтэй байх зарчимд тулгуурлан салбар зөвлөлүүдэд мэдээлэлжүүлэх, чадварчуулах чиглэлээр шатараатай ажлуудыг зохион байгуулж байгаа. Мөн хүчирхийлэлгүй нийгэм бүтээх, эрчүүд хөвгүүд хамтдаа охид эмэгтэйчүүдэд хамгаалах, хүн бүр эрүүл аюулгүй орчин нөхцөл сурч ажиллах, амьдрах, хойч үе ёс заншил, өв уламжлал, түүх хэл соёл, ах цахаа дээдлэн хүндэлдэг, орчин үеийн соёл боловсролтой хөл нийлэн алхдаг, Монгол дархлаа, Монгол бахархалтай дэлхийн иргэн болж төлөвшүүлэхэд Монголын эмэгтэйчүүдийн холбоо бодлого боловсруулан идэвхийлэн ажиллах болно. Өнөөдөр 100 дамжсан төвөгтэй Азийн анхны эмэгтэйчүүдийн байгууллага 95 жилийн ойн өндөр тодгоо өргөж өргөн үдэ дэлгэхдээ дэлхийн эмэгтэйчүүд та бүхнээ өрн илүү сайхан ирээдүйн төлөө олон улсаараа чуулж хүчирхийллийн эсрэг хүчээ нэгтгэн өмгөөлөл хамгаалал хэрэгтэй хэн бүхнийг хамтдаа хамгаалах эмэгтэйчүүдийн эдийн засгийг сайжруулах шийдвэр гаргах түвшинд дэх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр үзэл бодол туршлагаа солилцсон хамтын ажиллагаагаа өргөжүүлэх санаачлагыг гаргаж байгаа юм а. Ингээд төрийн сүлдэндээ залбирдаг төгөлдөр гоо бүсгүйчүүдтэй хаан төрийн үлсийг тэгшитгэгч хатуу ухаан ээжүүдтэй нандин эрхэмсгийн эхлэл инхрийгөө охиддоо олон улсаас хүрэлцэн ирсэн хүндэт зочддоо Монгол улсын ерөнхий сайд хөрс өх танд болон Монголын нийт эмэгтэйчүүдтэй Монголын эмэгтэйчүүдийн байгууллага үүсч хөгжсөний түүхт 95 жилийн баярын мэнд төвшүүлье. Илүү сайхан ирээдүйн төлөө иргэн бүр хичээх болтугай. Баярлалаа. Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөг шатагтай Oyungerel танд баярлалаа. Одоо илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн хамтын ажиллагааны ангидугаар чуулга уулзалт хүрэлцэн ирсэн Монгол улсын ерөнхий сайд ухнагийн хөрс өх таныг эндэрт урьж үг хэлнэ хэмээн урьж байна. Илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн анх дугаар чуулганд оролцож байгаа эрхэм хүндэт зочид төлөөлөгчдөө Монгол орныхоо өнцөг булан бүрээс хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт эхчүүд, эмэгтэйчүүд, бүсгүйчүүдээ та бүхэндээ Монгол улсад Монголын эмэгтэйчүүдийн байгууллага үүсч хөгжсөний түүхт 95 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлж эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Баярын мэнд хүргье. Монгол улс 1924 онд баталсан анх дугаар үндсэн хуулиараа эмэгтэйчүүдэд сонгогдох өвлөх эрх олгосон эмэгтэйчүүдийн хөдөлгөөний түүхэнд гарсан томоохон үйл явдал гэж үздэг юм а. Тухайн үед ажиллаж байсан Монгол Ардын намын шийдвэрээр бүсгүйчүүдийг боловсруулах тасаг нэртэйгээр анхны эмэгтэйчүүдийн байгууллагыг байгуулж төрөөс бүх талын дэмжлэг үзүүлж хамтарч ажиллаж ирсэн түүхтэй. Монголын эмэгтэйчүүдийн холбоо нь бүх нийтийг бичиг үсэд сургах, хүн амыг эрүүлжүүлэх, соён гэгэрүүлэх, ахуйн соёлд нэвтрүүлэх, эх орны бүтээн байгуулалтад эмэгтэйчүүдийн идэвхтэй оролцоог хангахад томоохон үүрэг гүйцэтгэж ирсэн түүхтэй ийм түүхэн байгууллага юм. Энэ байгууллага бол Монгол улсын тусгаар тогтнол, аюулгүй байдал, хөгжил дэвшлийн түүхэн асар их ажлыг хийж бүтээж ирсэн ийм гавьяатай байгууллага гэдгийг би дахин энэ сайхан баярын өдөр тэмдэглэгийг хүсэж байна. Тийм ч учраас 1974 онд бүгдээд Монгол Ард улсын ардын их хурлын тэргүүлэгчдийн зарилгаар тус байгууллагыг хөдөлмөрийн говийн улаан түгийн одонгоор шагнаж байсан бас түүхтэй байна. Монголын эмэгтэйчүүдийн холбоо нь Монгол улсын 21 аймаг 330 сум, нийслэл хотын 9 дүүрэг бүх хороодуудад салбар зөвлөлтөй үндэсний хэмжээний байгууллагын тогтолцоогоо хадгалж төр засгийн үйл ажиллагааг бүх талаар дэмжин хамтран ажиллаж байгаад Монгол улсын засгийн газрын нэрийн өмнөөс дахин талархал илэрхийлье.
Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол зөвхөн Монголдо төдийгүй олон улсад өөрийн гэсэн нэр хүндтэй, өөрийн гэсэн орон зайгаа эзэлсэн ийм байгууллага байж ирсэн түүхтэй. Энэ байгууллагын үйл ажиллагаа сүүлийн жилүүдэд улам сэргэж, үйл ажиллагаа нь улам идэвхжиж байгаад бас баяртай байгаагаа хэлхийг хүсэж байна. Дэлхийн улс орнууд хөгжил дэвшлийн төлөө хүчин чармаалтаа нэгтгэн тогтвортой хөгжлийн зорилтод хүрэхийг хичээн эрмэлзэн ажиллаж байна. Энэ зорилтын гадна нэг ч улс орн, нэг ч хүн үлдэх ёсгүй. Эрэгтэй эмэгтэй, ахмад залуу хинч боловч улс орноо хөгжүүлэх, үйлсэд гар бие оролцож, үр чимээс нь тэгш хүртэж, хамтдаа урагшлах нь өнөөгийн хөгжлийн гол зарчим болж байна. Хөгжлийг зөвхөн эдийн засгийн үзүүлэлтээр хэмждэг арга барил өөрчлөгдөж, хүчрхийллээс ангид байх, эмэгтэйчүүдийн эрхийн асуудал болон гендерийн тэгш байдлыг хангах нь хөгжлийн гол шалгуур болж байна. Монгол улс тогтвортой хөгжлийн үзэл баримтлал, Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөртөө гендерийн тэгш байдлыг дэмжих, охид эмэгтэйчүүдийг чадваржуулах талаар тодорхой зорилтуудыг дэвшүүлж, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай, гендерийн тэгш байдлыг хангах тухай, хүн худалдаалахтай тэмцэх тухай, архитан согтуурахтай тэмцэх тухай, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хуулиуд болон гендерийн тэгш байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг батлан бас хэрэгжүүлэн ажиллаж байна. Та бид охид эмэгтэйчүүдтэй ажил орлоготой айх аюулгүй амар амгалан аз жаргалтай сайхан амьдруулах нөхцөл боломжийг бүрдүүлэх талаар баггүй ажил хийж амжуулаад байгаа хэдий ч бидэнд цаашид хийх зүйл бас их байна. Бидэнд ололт амжилт бас байна. Бас алдаа дутагдал, засаж залруулах асуудал бидэнд их олон байна. Гэхдээ бид алхам алхмаар бас урагшлалсаар байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Монголын ард түмний түүх өөрөө их хүнийг хүндэлдэг, эмэгтэй хүнийг хүндэлдэг ийм түүхтэй, уламжлалтай, ёс заншилтай ард түмэн. Энэ түүхэн уламжлал, ёс заншил маань ч гэсэн өнөөдрийн хүртэл алдагдаагүй ирсэн. Тэгвэл бидэнд анхаарах зүйл бас их байгаа гэдгийг би зориуд тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Энэ тал дээр төрийн бус байгууллага, иргэний нийгмийн байгууллагууд, нэгэн ялангуяа Монголын эмэгтэйчүүдийн холбоо Монгол улсын засгийн газартайгаа нэгт хамтран ажиллаж, хүчээ нэгтгэн амжилтанд хүрнэгдэхэд би итгэл төгс байна. Илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн анх дахь чуулга уулзалтыг санаачлан эх орондоо амжилттай зохион байгуулж байгаа Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч, удирдлага, гишүүд та бүгдтэй дахин талархал илэрхийлье. Энэ чуулган манай улсад олон улсын сайн туршлагыг нутагшуулах, нэвтрүүлэх, бүс нутгийн болон дэлхийн эмэгтэйчүүдийн байгууллагатай тогтоосон хамтын үйл ажиллагаагаа улам өргөжүүлэн гүнзгийрүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэнэ гэж бодож байна. Түүнчлэн илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн анх дахь чуулганаас гаргах тунхаглан бүс нутаг олон улсад эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах үйлсийг өргөжүүлэхэд чухал үүрэг нэмэр болно гэж үзэж байна. Дэлхийд даяараа айх аюулгүй улс орны маань хөгжил дэвшил, ялгарлан гадуурхуулалт, хүчирхийлэлгүй хүн бүрийн амьдрал аз жаргалтай сайн сайхан байхын өрөөлийг өргөн дэвшүүлье. Илүү сайхан ирээдүйн төлөө чуулганы үйл ажиллагаанд өндөр амжилт хүсье өрөөё. Монголын эмэгтэйчүүдийн яруу алдар бадартугай гэж өрөөж байна. Баярлалаа. Илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн хамтын ажиллагааны чуулга уулзалтад үг хэлсэн Монгол улсын ерөнхий сайд Ухнагийн хүрс өгөх танд баярлалаа. Одоо чуулганд хүрэлцэн ирсэн их хүмүүдэд зорч төлөөлөгч та бүхэндээ зориулаад урлагийн бяцхан үзүүлбэр үзүүлэх гэж байна. Сэргийн дугуйчгийн эрдмийн чуулган бүжигчдийг тайзан дээр урьж байна.
Цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулган авьяаслаг уран бүтээлчтэй талархал илэрхийлье. Одоо нэгдсэн үндэсний байгууллагын эмэгтэйчүүдийн хорооны Аз номхон далайн бүс хариуцсан захирал хатагтай Анна Корин таныг үг хэлнэ хэмээн эндэрт урьж байна. Your Excellency, Mr. Oyungerel Batnasan, Prime Minister of Mongolia, Ms. Oyungerel Batnasan, President of the Mongolian Women's Federation, Ms. Gwendolyn Pang, Secretary General of the Philippine Red Cross, Ms. In-Suk Kwon, President of the Korean Women's Development Institute, Excellencies, distinguished delegates from all over Mongolia, civil society members, dear friends. On behalf of UN Women, I want to begin by expressing my sincere appreciation for inviting me to your beautiful country. It's my first visit to Mongolia, and I cannot imagine a better occasion than to attend the first Forum on International Women's Cooperation. As you are all aware, the theme for the forum is For Better Future, and this is very timely, as we are fast approaching 2020, which is a pivotal year for gender equality around the world. It marks the 25th anniversary of the adoption of the Beijing Declaration and Platform for Action. It's the 20th anniversary and the Sustainable Development Goals. And to add a context for my own organization, it's also the 10-year anniversary of UN Women. And out of these milestones, the 2030 Agenda is especially important, not only because of its strong call for gender equality and women's empowerment under SDG 5, but also because it speaks to the transformative shifts that are so important for gender equality. Leaving no one behind, putting sustainable development at the center, and transforming economies for jobs and inclusive growth. So now is an opportune moment to take stock of the achievements and challenges, but also to see what else is needed to create a better future for all. The Asia-Pacific region has made impressive progress over the last 2 decades, with rapid economic growth, and advancements in public healthcare, education, and other social services. For example, the region has achieved impressive progress in reducing maternal deaths, which have dropped by half since the year 2000. And more girls than ever before are attending and completing school. In fact, in almost all countries in the region, girls are outperforming boys, both in reading and in maths at the primary level, and we see similar trends at the secondary level. And finally, states are taking very important steps to address violence against women, recognizing that this is a life-threatening and severe violation of human rights. We have at least 38 countries in this region that now criminalize domestic violence. But despite these important achievements, huge gaps remain between the aspirations of the Beijing Declaration and the lived realities of many women and girls in the region. Not one country can say that they have achieved gender equality. For example, the Asia-Pacific region is behind the global average in women's political representation and decision-making. Less than 1 out of every 5 parliamentarians in the region is a woman, compared to around 1/4 globally. Considering that women represent about half the world's population, we must increase women's participation in leadership and decision-making. And as I mentioned earlier, many countries have almost achieved or even surpassed gender equality in education. But this has not translated into equal rights to labor markets. In fact, Asia and the Pacific is the only region in the world where women's labor force participation has dropped
from 56% in 1990 to 49% in 2013. And where women work, they are overrepresented in informal and vulnerable employment, enduring poor and often dangerous working conditions. So we must level the playing field so that women and men have equal opportunity to access decent jobs. Compounded by this fact, data from the region shows huge gaps between the time that women and men spend on unpaid care and domestic work. For example, in Pakistan, women spend 11 times more unpaid care work than men. That's the highest in the region. Compared to here in Mongolia, where women spend just over half, twice as much on such work. And these gaps sometimes are known as the motherhood penalty, persist regardless of the level of development. For example, in Japan, women do more than 5 times as much unpaid care work than men. So we need to recognize, reduce, and redistribute unpaid care work, including by investing in social protection and basic public services. Another main challenge, of course, is the very high levels of violence against women in the region. Over 30% of women in South Asia, 40% of women in Southeast Asia, and as much as 68% of women in the Pacific have experienced violence at the hands of their partners. All women who experience violence must have access to justice and essential services, and we must prevent violence before it starts by challenging the outdated gender norms that allow it to continue. There are also a number of emerging trends which are affecting the region and which have a disproportionate impact on women and girls. I would like to mention 2 of these trends. First, new technologies and innovation, which can offer tremendous opportunities for many, can also make women more vulnerable to lose jobs. And this is because women are overrepresented in low-skilled jobs that can be, and in some cases already are, being replaced by technological advancements. So to support women most at risk of being left behind, UN Women is supporting second chance education and vocational training for women, including through innovative e-learning platforms for women to acquire skills to succeed and take advantage of employment and entrepreneurship opportunities. Second, climate change is another mega trend, which is having a very rapid and significant impact on our region, and which now account for more than 80% of the region's disasters. And data shows that women and girls are not just more likely to die from disasters, but they're also disproportionately affected through loss of livelihoods, assets, income, and the destruction of public services that women and girls depend on so much. Women need to be empowered to be agents of change for tackling climate change and to prevent and respond to disasters. So what does it take for a better future for women and girls? To sum up, through Beijing Plus 25 and beyond, we need to continue our work to eradicate the root causes of gender inequalities. This includes creating a life free of violence for all women and girls, guaranteeing equal rights to decent jobs and assets, having equal voice and participation at all levels, and eliminating discriminatory norms and stereotypes once and for all. The 25th year anniversary of the Beijing Declaration and Platform for Action slogan is Generation Equality, realizing women's rights for an equal future. And this is a call to bring together the advocates who came to Beijing 25 years ago with the gender equality activists of the next generation. So let us use this unique moment in history to achieve our common vision for gender equality and bring transformative impact for all, in the present and for future generations to come. Thank you very much. Чуулганы төлөөлөгчдөд үг хэлсэн хатагтай Ана Карин танд талархал илэрхийлье. Илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн хамтын ажиллагааны анхдугаар чуулга уулзалт үг хэлнэ үү хэмээн дараагийн зочныг та бүхэндээ танилцуулъя. Олон улсын улаан загалмаа, улаан хавирган сар нийгэмлэгүүдийн зүүн өмнөд Азийн бүсийг хариуцсан суурин төлөөлөгч доктор Гвендолин Пен таныг
эндэрт урьж байна. His Excellency Prime Minister Hurulshak, Ms. Oyungerel, President of Mongolian Women's Federation, esteemed guests, partners, colleagues, and friends. Please allow me to start by saying that I am very honored as a woman to represent the International Federation of Red Cross and Red Crescent Societies in the 2 days conference. Thank you for inviting the IFRC and me to this first ever forum on international women's cooperation in Mongolia with the theme for better future. It is indeed both an honor and privilege for me. I especially would like to thank Ms. Oyungerel of the Mongolian Women Federation for her extraordinary vision for bringing women, not just in Mongolia, but also from different countries, to come together to partake in this very important dialogue. Also, she was able to bring men as champion of women cause to this conference. Let's give her a round of applause. The Mongolian Women Federation is leading in women and children causes year after year in Mongolia, and congratulations for your 95th anniversary. I would like to make special thanks to the Mongolian government, hereby led by the Prime Minister himself, for showing, demonstrating the importance of this cause that we're going to discuss in the next 2 days. Thank you very much, His Excellency. Before I continue, I would please allow me to briefly introduce my organization. So our headquarters is based in Geneva, Switzerland. We have a network of 190 Red Cross, Red Crescent societies all over the world. Here in Mongolia, we have the Mongolian Red Cross Society. We have 80 members globally and a network of 14 million active volunteers. Through our work in the various communities globally, we're able to reach 100 million people annually. Last year, we did our data analysis. We have this everyone counts. In that, we have seen that around 55% of our work are actually targeted again to women and girls. And also, around 55% of our work are delivered by women. So, my talk to you today will be focused more on women leadership in humanitarian sector, and also gender equality and parity, considering that we have also men in the room. And I'm very delighted to see, a big number of women leaders who are joining in this 2 days forum. Women and girls from the bulk of our volunteers, and in fact, the Red Cross was founded, 153 years ago. Our first volunteers stepping out from a battlefield in Solferino, Italy, tending to the injured and ill, were in fact women. So women have always been on the front line of humanitarian action. Role models like Florence Nightingale and Clara Barton not only face the most brutal conflicts and epidemics of their days, they also helped to lay the foundation of modern humanitarianism. This legacy should not be forgotten, and we're seeing more and more women laying great work in the humanitarian field. At this very moment, maybe some of you don't know, because this has been often a silent disasters.
Women in North Korea are starving, striving to feed their children during the drought, and they're also striving to get clean water for their families. In Democratic Republic of Congo, some months ago, more women than men are currently dying in Ebola outbreak because they're the first responders and the primary caretakers. These are just two examples of the many things that are happening that not only putting women at risk, but also the ones that they care, especially the children. And the picture is always the same. Women are half of the world, but they bear more than half of this suffering. 2/3 of those with HIV are women. Women produce more than half of the world's food, but they comprise 2/3 of the world's hungry. In 2004, during the tsunami in Banda Aceh, 77% of the victims are women because they were not briefed what to do. They're always at home. In 2009 tsunami in Tonga and Samoa, 70% of victims are women. In Cox's Bazar in Bangladesh, 80% are women and children, comprise, this is the world's biggest refugee camp today. In 2014, 1 in 7 women live in poverty. Globally, 35.6% of women have ever experienced either non-partner sexual violence or physical or sexual violence by an intimate partner, as what Ms. Ann has mentioned earlier. Domestic violence against women can often lead to cycle of poverty through job loss, poor health, and homelessness. These are just some of the facts, and I can go on and on. We are aware of these numbers. We have not so far been able to change the imbalance. It is interesting, though, that I find so promising that women might be the key to change these numbers. Women must be treated as part of the solution and not problem. I think we should see women on a different lens. Instead of looking at women as victims, we should look at women as the solution. Shifting of role from a victim to leaders. Women leadership. I would like to share the perspective of a humanitarian organization. More than half of the world's population are women, and yet globally, women only make up 33% of managers, 26% of senior managers, and only 20% of executives. So I think this also resonates what Ms. Ann from UN Women was mentioning earlier about women leadership, how women are partaking in decision-making on issues about women also. This means that the productivity, intelligence, and insights of women is not being represented or used at the highest level of decision-making. Sex disaggregation is only one indicator of gender equality, and other issues should be taken into consideration when striving for more and more inclusive society. We in the Red Cross endeavor for equality and achieve leadership at all levels in all aspects. But as we all know, it is still a long way to go. So it is therefore we all need to work together to achieve more women in the decision-making table. I would like to make special mention of, I will not be very technical in my talk, but I would like to make special mention about the work of the Mongolian Red Cross Society, especially in addressing some of the challenges that we're facing on women issues. So the Mongolian Red Cross Society is responding to sexual-based violence through empowering women to have independent livelihood and supporting victims of violence, because we believe if we improve
the income of women, they will have more power to make decisions for themselves. The Mongolian Society work through its local volunteer network and through the support of the Mongolian government in implementation of new legislations. Now, to achieve gender equality, we need to ensure that everyone is included in the conversation around gender equality and inclusiveness. It is not only women and girls against men and boys. It should be men and women and boys and girls, or women and girls, men and boys. It is about all of us. It's about achieving equal power, relations between men and women. In fact, it is especially about men and boys. And I hope our gentlemen are all listening. It's not just about lifting up the role of women and girls, but it's about building up the understanding of men and boys on critical issues and their roles so that men and women see each other as non-threatening equals. We got to reach this group of people, build them up in the gender equality debate. If we do that, they will take part in our common improved understanding of each other, ourselves, and our societies. I would like to make 5 very practical proposals in the discussion on these next 2 days. One is, I would like to propose that we nurture and develop more women leaders. Put that high up in the agenda, because if we don't do that, we will not achieve equality or gender parity. Number 2, let us engage men in decisions about women's issue. So do we have enough men in the table when we discuss about women issues? This is not just about our own issues. This is also their issues. Number 3, where there's no clear policies, let us make or strengthen policies that are on, women issues. Example, sexual violence and sexual and gender-based violence, anti-harassment and sexual violence. We can also do child protection policies. There are many policies there that we need to strengthen. Then 4th, it is not all about policies. Sometimes we don't, policies are there. We are not scarce of policy, but maybe it's now turning policy into practice, turning policy into action. We have to implement the policies. And number 5 is very important. When we implement these policies, I would like to recommend that we continue to monitor and document the progress of our work, and that will be a basis for future decision making. We have done a lot of works already in the past, and we have achieved a lot. However, I think we can do more and do better. I would like to call on each and every one who are here to work more closer and have a deeper cooperation among different sectors to commit, to advance the goals of gender equality or gender parity. This forum, I hope, will unite all actors in the field of protection, gender, diversity, and inclusion. I believe that this will be a milestone in Mongolia to pursue a better future for all. Please count on the Red Cross to be your main partner in this, because we are also strongly working this field. With that, as Ms. Ann said, next year's 2020, it is a big, thing for us. But I must say, standing in 2019, I think we must do better, and we must do it now. Thank you. Чуулган хурлын үйл ажиллагаанд илтгэл тавьсан хатагтай Gwendolyn Penn танд талархал илэрхийлье. Илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн хамтын ажиллагааны анх дугаар чуулга уулзалтад үг хэлнэ хэмээн дараагийн зочныг та бүхэнд танилцуулах гэж байна. Бүгд найрамд Солонгос улсын эмэгтэйчүүдийн хөгжлийн институтын ерөнхийлөгч хатагтай Инсок Гван таныг
эндэрт урьж байна. Ugly meant it's supposed to be good morning. Distinguished guest, participant, ladies and gentlemen, good morning. I am In Suk-kwon, President of Korean Women's Development Institute. It's a great honor to be invited to the For Better Future International Women's Forum hosted by Mongolian Women's Federation. I would like to extend my gratitude and congratulations to Mrs. Oyungerel Batnasan, President of the Mongolian Women's Federation, for the 95th anniversary of its foundation and inviting me to this important forum. It is also a great honor for me to meet with eminent gender experts in this region, Mr. Kures Ukra, Prime Minister of Mongolia, Anna Karin Apus, Regional Director of UN Women, and Gwendolyn Fang, Secretary General of Philippine Red Cross, and all other distinguished speakers and participants today. It is a great honor and pleasure to meet you all. To briefly introduce our institute, KWDI is a government think tank under the Prime Minister's Office of South Korea. We have been providing policy and legal recommendations to the South Korean government based on in-depth analysis of gender and family issues since its establishment of 1983. KWDI has already established a basis for close cooperation with the Mongolian Women's Federation early this year. In February 2019, Mrs. Oyungerel Batnasan, President of the Mongolian Women's Federation, visited KWDI and had discussions for future cooperation on gender equality in both countries. Based on this partnership, I am honored to be invited here and to deliver a panel presentation on physical and sexual violence against women and girls, their safety during the second session today. Today's forum brings together various stakeholders, including government ministries, international organizations, civil society, and academia, to address women's participation in politics and social economics and how their rights are protected. As stated in Sustainable Development Goals, gender equality is crucial for a better future. I strongly believe this forum will provide a platform to share best practices and valuable insights from each country for promoting gender equality. Here, I wanted to emphasize one thing. From Korean experience, laws and policies do not guarantee gender equality. It needs willingness of national leadership to prioritize gender equality and sincere effort to implement its values into all sectors. I hope today's forum will be a great momentum where importance of gender equality is reassured. I also hope today's forum will be a great start to continue and strengthen our further cooperation between Mongolian Women's Federation, KWDI, and all other stakeholders
in this region. Thank you once again for your participation. I look forward to our fruitful discussion in this forum. Thank you. Чуулган уулзалтын нээлт үгүйсэн хатагтай инсок гуантанд зоч төлөөлөгчдийн өмнөөс талархал илэрхийлье. За хөтлөгч миний бие өглөөс хойш өөрийгөө танилцуулаа юм байна. Ингээд хоорон цугсан эмэгтэйчүүд өөрийгөө товчхон танилцуулъя. За миний бие Ганбаяр, Илүү гадаад мэдээний тоончоор ажилладаг эмэгтэйчүүдийн үйл ажиллагааг дэмжих зорилгоор өнөөдрийн чуулган уулзалтыг өдрийн турш хөтлөх үүрэг хүлээсэн юм аа. Илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн хамт ажиллагааны анх дугаар чуулга уулзалтын хөтөлбөрийн хүрээнд 3 хилцүүлэг болно. Ингээд эхний хилцүүлэг эхлэх гэж байна. За хилцүүлгийн сэдэв маань эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоог нэмэгдүүлэх нэгдсэн бодлого хөтөлбөр гэсэн сэдвийн хүрээнд болно. За энэ хилцүүлэгтээ зориулаад 2 үндсэн илтгэл тавигдана. За эхний илтгэлийг 50 нүгэн маань зочноо урьж байна. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны хүн амын хөгжлийн газрын дарга хатгатай тунгалаг Тамир Монголын эмэгтэйчүүдийн эзэн засагт гүйцэтгэж буй үүрэг тулгамдсан асуудлуудын сэдвээр илтгэл тавина. Эрхэм хүндэт зочид төлөөлөгчдөө хатгатай ноёдоо энэхүү хуралд хүрэлцэн ирсэн эрхэмсэг эмэгтэйчүүд төлөөлөгчид та бүхэнд чин сэтгэлийн талархал илэрхийлж энэ өглөөний мэндийг хүргье. Монгол Улсын засгийн газар Монголын эмэгтэйчүүдийн холбоотой хамтраад зохион байгуулж байгаа энэхүү анх дугаар чуулганд юуны төрөө эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоо үүргийг авч хэлцэж байгаа нь энэ сэдвийн ач холбогдлыг харуулж байгаа төдийгүй нөгөө талаас эмэгтэйчүүд бол өрх гэр, улс орон, нийгэм эдийн засгийн хөгжлийн манлайлагч хүч гэдэгтээ маргах хүн энд үгүй бизээ. За би энэхүү илтгэлээр та бүхэнд Монголын эмэгтэйчүүдийн эдийн засгт гүйцэтгэж байгаа үүрэг, за тэдэнд тулгамдж байгаа бэрхшээл хүндрлийн талаар ерөнхийдөө ол товчхон танилцуулах гэж байгаа. За юуны өмнө би та бүхэнд бол Монгол Улсын эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдлын талаар товчхон танилцуулъя. За Монгол Улсын эдийн засаг 2000 оноос хойш хойш өсөлтийг харахад 2000-ад оны ихэнх үед уналт дунд үеэсээ сайжирсан ч 2008-аас 2009 оны Азийн эдийн засгийн хямралтай уялдаад бол арцангууд ороцсон гэж үзэж байгаа. За 2011 онд хямралыг даван туулж эдийн засгийн өндөр өсөлт бий болсон хэдий ч дахин дэлхийн санхүү эдийн засгийн хүндрэлт өртөж ялангуяа манай орны хувьд одоо чухал олборлох салбарын түүхийн эдийн уналтыг дагаж буурсаар 2017 оноос бол нэмэгдэх төлөвлөлтөд орсон гэж харагдаж байгаа. За тэгээд эдийн засгийн бүтэц олоо та бүхний За эдийн засгийн бүтэц олвол та бүхэн харж байгаа слайдн дээрээс манай улсын эдийн засгийн өсөлтөд уул уурхай олборлолтын үйлдвэрлэл давамгайлж бүүний болоо жижиглэнгийн худалдаа машин засвар хөдөө аж ахуй борлуулах үйлдвэрлэл бол удаалж байгаа. За хөдөлмөрийн багтаамж багтаа уул уурхай олборлолтын салбар эдийн засгийн 4.1-ийг бүрдүүлж байгаа хэдий ч одоо нийт ажиллагчдын 5 хүрэхгүй хувийг бол яг энэ салбар шингээж байгаа гэсэн ийм статистик байгаа. Дараагийн слайд. Над дэшээ доош аль нь явах вэ? За та бүхэн слайдаас харж байна. Хөдөлмөр эрхлэлтийн үндсэн үзүүлэлтүүд 2018 онд бол хүүсээр ямар байгааг харж байна. За 18 оны байдлаар Монгол улсын ажиллах хүч буюу эдийн засгийн идэвхтэй хүн амын 92.2% нь ажиллагчид, за 7.8% нь бол ажилгүй иргэд байгаа. За эдийн засгийн идэвхтэй хүн амын 46.5%-ийг бол эмэгтэйчүүд эзэлж байгаа. За ажил хүчний оролцооны түвшин улсын хэмжээнд 61% байгаа бол эмэгтэйчүүдийн 53.4%-тай. За үүнтэй уялдаатай хүн амын ажил эрхлэлтийн түвшин 56.3%, эмэгтэйчүүд бол 49.6%-тай байна гэсэн статистик байгаа. За үндэсний статистикийн хорооны мэдээллээс харахад бол эмэгтэйчүүдийн ажил хүчний оролцооны түвшин 2016
6 оноос хойш буурч 64.5% байснаа 53.4% босно нь эдийн засгийн уналт хэлбэлцэлд бол эмэгтэйчүүд илүү өртдгийг бол харуулж байна гэж дүгнж байгаа. За нийт 1.3 сая хүн хөдөлмөр эрхэлж байгаагийн 46.6% нь эмэгтэйчүүд байна. За ажлагчдын 39.3%-ийг гэрээгээр ажлагчид, 35%-ийг хуваарай хөдөлмөр эрхлэгчид, за 24.8%-ийг өрхийн бизнес цалин хөсгөө оролцогчид эзэлж байгаа. За эдгээрийн 61.3%-ийг бол бас эмэгтэйчүүд эзэлж байна гэсэн статистик гарч байгаа. Улсын хэмжээнд нийт одоо ажилгүй иргэд 105.6 мянга байгаагийн 42.3% нь бол эмэгтэйчүүд байгаа. За ажилгүйдлийн төвшин 2018 оны эцсээр улсын хэмжээнд 7.8%, за эрэгтэйчүүдийнх 8.3% байхад эмэгтэйчүүдийнх 7.1% байна. За эдийн засгийн салбар ажлагчд одоо хүүсээр ямар байгааг та бүхэн харж байна. За эмэгтэйчүүд бол эрүүл мэнд боловсрол санхүү даатгалын болоод өрхийн үйл ажиллагааны салбарт төлхөө ажиллаж байгаа харагдаж байгаа. За харин уул уурхай болоод барилга, тээврийн буюу дэд бүтцийн салбарт бол эмэгтэйчүүд бага ажилж цөөн одоо ажиллаж байна гэсэн статистик гарч байгаа. За эмэгтэйчүүд эрүүл мэндийн салбарын 88.7%, боловсролын салбарын 75%, санхүү даатгалын үйл ажиллагааны салбарт 71%, за хүн хүснэрэн ажилдаг одоо өрхийн үйл ажиллагааны салбарт 75%-ийг эзэлж байгаа бол уул уурхайн олборлолт одоо хүнд уурхайн салбарт бол 12.4%, за барилгад 14.7%, тээвэрт 19.6%, төрийн удирдлага болоод батлан хамгаалахын одоо салбарт 37.9%-ийг бол эмэгтэй ажлагчид бүрдүүлж байна гэсэн статистик байгаа. За боловсруулах үйлдвэрлэл болоод бөөний жижиглэн худалдаа, за машин, мотоциклийн засвар үйлчилгээнд эмэгтэйчүүд эрчүүдтэй бол энд тэнцүү хөдөлмөрж байгаа. Тэдний одоо эзлэх хөв 44-өөс 55% байгаагаас бол харагдаж байна. За эмэгтэйчүүдийн ажиллах эдийн засгийн оролцоо ямар байгаа вэ гэдгийг та бүхэн слайдн дээрс харж байна. За хөдөлмөр эрхлэлтийг эдийн засгийн үйл ажиллагааны голлох салбараар нь авч үзэх юм бол нийт одоо ажлагчдын 53% нь үйлчилгээний салбарт, за хөдөө аж ахуйн салбарт 26%, аж үйлдвэрийн салбарт 21% хамрагдаж байгаагаас эмэгтэйчүүдийн үйлчилгээний салбарын 56% нь эмэгтэйчүүд бол үйлчилгээний салбарын 56%, хөдөө аж ахуйн салбарын 42%, за үйлдвэрлэлийн салбарын 28%-ийг бол тус бүрдүүлж байна гэсэн статистик байгаа. За албан бус салбарт ажлагчид 220 мянга байгаагаас одоо 88.3 мянга нь буюу 40.1% нь бол эмэгтэйчүүд байна гэсэн ийм статистик байгаа. За нийт ажил олгогчдын 32%-ийг эмэгтэйчүүд эзэлж байгаа бол хуваарай хөдөлмөр эрхлэгчдийн 40% нь бол эмэгтэйчүүд байна гэсэн статистик байна. Бизнесийн томоохон байгууллагуудад одоо эрэгтэйчүүд давмгай жижиг дунд үйлдвэрлэлийн 64%-ийг бол эмэгтэйчүүд одоо эзэмсэж байна гэсэн бас статистик гарч байгаа. Одоо түүнчлэн өрхийн бизнест одоо цалин хөлсгүй оролцогчдын ихэнх нь буюу 61.3%-ийг бол эмэгтэйчүүд эзэлж байна гэсэн тоо гарч байгаа. За би та бүхэнд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих одоо бодлого, хууль тогтоомжийн талаар товчхон танилцуулъя. За энд бол Монгол улсын 2015 онд батлагдсан Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030 байгаа тийм ээ. Хөдөлмөрийн насны хүн амын хөдөлмөрийн зах зээлд тэгш оролцоог хангах, за зохистой хөдөлмөр эрхлэлтийг өндөр түвшинд байлгах, за Монгол хүний хөдөлмөрийн бүтээмжид үндэслэж суурилсан одоо хөдөлмөрийн хөлс урамшууллын оновчтой тогтолцоонд шилжүүлэх, хөгжлийн бэрхшээлтэй иргэд хөдөлмөр эрхлэх нийгмийн үйлчлэгээнд тэгш одоо оролцох боломжийг бүрдүүлэх зарчмыг баримталж энэхүү одоо бодлогын баримтчгийг бол боловсруулж одоо 3 үндсэн үе шаттайгаар бол хэрэгжилтийг хангаад явж байгаа. За мөн Монгол улсын төрөөс хөдөлмөр эрхлэлийн талаар баримтлах бодлогыг 2016 онд бол засгийн газраар батлуулсан байгаа. За энд хөдөлмөр эрхлэлийн бодлогын гол зорилго нь бол хүн амын хөдөлмөр эрхлэх боломж нөхцөлийг бүрдүүлж, ажиллах хүчний мэргэжлийн ур чадварыг тасралтгүй хөгжүүлэх замаар хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийг тэнцвэржүүлээд зохистой хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлж ядруулын төвшинг арилгана гэсэн гол одоо үндсэн зорилгыг бол энэ бодлогод дэвшүүлсэн байж байгаа. За мөн
2018 онд 3 тулгуурт хөгжлийн бодлогыг баталсан байж байгаа. Хүн төвтэй нийгмийн бодлогын хүрээнд ажилгүйдлийг бууруулах бодлогын чиглэлээр хөдөлмөрийн зах зээлийн эрэлтэд суурилсан хүний нөөц бэлтгэх тогтолцоог бүрдүүлэх, за мөн ажилгүйдлийг бууруулах салбар хоорондын уялдааг хангасан үйл ажиллагааг хэрэгжүүлэх, за ажлын байр олноор бий болоход татврын бус дэмжлэг үзүүлэх гэсэн үндсэн 3 зорилтыг энэ бодлогод тусган хэрэгжүүлж байгаа. За хөдөлмөр эрхлэлийг дэмжих тухай хууль 2011 онд шинжилсэн хариулгаар батлагдсан. За хүн амын хөдөлмөр эрхлэлийг дэмжих үйл ажиллагааны эрх зүйн орчныг гол хэрэгжүүлж харилцаа хэрэгжүүлж байгаа гол үндсэн хууль байж байгаа. Тэгээд хууль маань өөрөө хөдөлмөр эрхлэлтийн төрүүлэх хэлбэр, за хамрах хүрээ, санхүүжилт, хөдөлмөр эрхлэлийн байгууллагын тогтолцоотой холбогдсон харилцааг зохицуулдаг. За энэ гол асуудал маань хөдөлмөр эрхлэлийг дэмжих үйл ажиллагааны гол зарчим маань өөрөө хүнийг үнд сувсан арьс, хил, арсны өнгө, нас, хөөс, эрүүл мэндийн байдал, хөрөнгө чинээ боловсрол, нийгмийн гарал байдал, шашин шүтлэг үзэл бодлоор нь үл ялгарлана гэж бас гол зарчмыг баримтлан хэрэгжүүлдэг байж байгаа. За энэ хуулийн хүрээнд бол үндсэндээ хөдөлмөр эрхлэлийг дэмжих сангаас тодорхой төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. За энэ хүрээнд хөдөлмөр эрхлэлийг дэмжих арга хэмжээг хөтөлбөр төслийн хэлбэрээр хэрэгжүүлж ажилгүйдэлд өртөж болзошгүй иргэн, ажилгүй иргэн, за ажил олоход хүндрэлтэй иргэд, залуучууд, малчид, хөгжлийн бэрхшээлтэй иргэн, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асарч байгаа эцэг эхчүүд, за мөн ахмад наснуудын зөвлөх үйлчилгээ, за ажил олгогч зэрэг хөдөлмөрийн зах зээлд хүн амын онцлог бүлгүүдийн хэрэгцээнд нийцүүлээд хөдөлмөр эрхлэлийг дэмжих сангаас тодорхой төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг байж байгаа. За бидний бас хөдөлмөрийн харилцааг гол зохицуулж байгаа хууль маань хөдөлмөрийн тухай хууль байгаа. За хөдөлмөрийн харилцааны бүхий л асуудлыг зохицуулахаас гадна яг энэ хуулинд бол эмэгтэй хүний хөдөлмөр хөдөлмөрийн харилцааг зохицуулахаар бүхэл бүтэн нэг бүлгийг эмэгтэй хүний хөдөлмөрийн харилцааг зохицуулах байдлыг тусгасан байдаг. Гэсэн хэдий ч амьдрал дээр ажил олгогч болоод эмэгтэйчүүд хууль дүрмээ мэдэхгүй байх, за үүнээсээ болоод хохирох, за хэрэгжүүлэхгүй байх ийм тохиолдлууд гарсаар байна. За Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030 засгийн газрын 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөр болоод за 3 тулгуурт хөгжлийн бодлого энэ баримт бичигт тусгагдсан ажилгүйдэл ядуурлыг бууруулах зорилтуудыг хэрэгжүүлэх хүрээнд 2019 онд ажилгүйдэл ядуурлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг засгийн газар батлан хэрэгжүүлж байгаа. Тэгээд энэ гол бодлого маань өөрөө ажилгүйдэл ядуурлыг бууруулах зорилтыг хангах хүрээнд салбар дундын уялдаатай бодлого үйл ажиллагааг хэрэгжүүлж нийгмийн халамжийн бодлогыг нийгмийн зорилттой бүлэг рүү төлхөө чиглүүлж ядуурлын төвшин өндөртэй бүс нутаг аймагуудад чиглэсэн бодлого хэрэгжүүлэх, за ажлын байрыг хадгалах, шинээр бий болох замаар хөдөлмөр эрхлэлийг дэмжиж тэднийг ажил орлоготой болгох, хувийн хвшлийн түншлэл, хамтын ажиллагааг сайжруулах, эдийн засгийн өгөөжийг зөв хүртээмжтэй ашиглан зохион байгуулалттай гар ажилгүйдэл ядуурлыг бууруулах гол зорилтыг энэ хөтөлбөрт дэвшүүлэн хэрэгжилтийг нь хангаад ажиллаж байгаа. За та бүхэн слайдн дээрээс бас харж байна. Засгийн газар Монгол Улсын төрөөс хөдөлмөр эрхлэлийг дэмжих чиглэлээр цаашид бас хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа тодорхой хэдэн хууль эрх зүйн болоод бодлогын баримт бичгүүдийг харж байна. За хөдөлмөр эрхлэлийг дэмжих тухай хуулийн шинжилсэн хариулгыг бид бас хийж байгаа. За энэ хуулинд бас тодорхой улс орны нийгэм эдийн засгийн нөхцөл байдалтай нийцүүлж шинжилсэн хариулгыг хийгдэж байгаа. За төрөөс хөдөлмөр эрхлэлийг дэмжих бодлогын үндсэн чиглэлийг яг нийгэм эдийн засгийн хөгжлийн бодлоготой уялдуулж шинээр тодорхойлж, за хөдөлмөр эрхлэлийг дэмжих сангаас санхүүжүүлэх үйлчилгээ арга хэмжээний төрөл хэлбэрийг олон улсын хөдөлмөр эрхлэлийн чиг хандлах, за өөрийн орны онцлогт нийцүүлээд хадгаламжаас хөдөлмөр эрхлэлт рүү гэсэн зарчмын хүрээнд наривчлан тогтоохоор ажиллаж байгаа. За энэ хүрээнд бид зохион байгуулалтын тогтвортой хүртээмжтэй байдлыг бүрдүүлэх зохицуулалт, хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн болоод бусад холбогдох судалгаануудад түшиглээд ажлын хүчийг бэлтгэх тогтолцоог шинээр бий болгох харилцааг зохицуулахаар бас тусгасан байж байгаа. За түүнчлэн та бүхэн бас харж байна. За Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого 2020-с 2045-ыг Монгол Улсын засгийн газрын хэрэглэх газар дээр боловсруулж байгаа. За энэ
бодлогын баримтчигт бол хүн амын хөдөлмөрлөлтийг дэмжих чиглэлээр үндсэн одоо 3 асуудлыг бол тусгаж байгаа. За хүн амын бүлгүүд, эмэгтэйчүүд, залуучууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмад наснуудад бүтэн бус цагаар гэрээр зайнаас ажиллах зэргээр одоо хөдөлмөр эрхлэлтийн уян хатан нөхцөлтэй зохицуулалтаа хөдөлмөр эрхлэх боломжийг бүрдүүлэх арга хэмжээг бол тусгаж байна. За мөн хөдөлмөр эрхлэлийг дэмжих төсөл хөтөлбөрийн хүрээнд бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн ур чадварыг дээшлүүлэх, санхүүгийн дэмжлэг урамшуулах олгох одоо арга хэмжээг бас энэ одоо бодлогод тусган хэрэгжүүлэхээр одоо төлөвлөж байна. За түүнээс гадна харилцагч төвтэй шинэ технологи суурилсан одоо ажил зуучлалын сүлжээг нэвтрүүлж хүн амын бүлгүүдэд хүргэх ажил зуучлалын үйлчилгээний хүртээмж чанарыг олоод сайжруулахаар ажиллаж байна. За хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн хариулгыг бид бас улсын хурлд одоо өргөн барьсан байж байгаа. За энэ хуулийн төсөлд бол эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, за хөдөлмөрийн зах зээл тэднийг хамгаалах, за хөдөлмөрийг нь одоо зохистой хэмжээнд үнэлэхэд анхаарч жирэмсэн бага насны болоод хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй зэрэг зайлшгүй одоо нийгмийн болоод төрийн бусдын дэмжлэг шаардлагатай байгаа эмэгтэйчүүдийн хөдөлмөрлөх эрхийг хангах, ажлын байрыг хадгалах, уян хатан одоо цагийн зохицуулалтыг мөн хийх. За аюулгүй эмэгтэйчүүдэд ээлтэй ажлын байрыг одоо бүрдүүлэх асуудлуудыг бол шинээр тусгасан байж байгаа. За түүнчлэн ажлын байранд ялгарлан гадуурхалт, за аливаа төрлийн дарамтаас ангид хуулийг дээдлсэн хөдөлмөрийн харилцааны таатай орчныг дэмжих агуулгаар зорилтыг баяжуулж ажлын байрныг бэлгийн дарамтаас урьдчилан сэргийлэх ажил одоо олгогчийн чиг үүргийг бол хуульчлан тусгасан. За үүний зэрэгцээ бид ажлын байрны бэлгийн дарамтаас урьдчилан сэргийлэх, за энэ одоо ажлын байрны бэлгийн дарамтыг таслан зогсоох арга хэмжээ хөдөлмөрийн дотоод журамдаа тусгах үүргийг бол аж ахуйн нэгж байгууллагуудад хүлээлгэхээр одоо хуулийн төсөлтөө тусгасан байж байгаа. За бид эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжихдээ дан ганц одоо хөдөлмөр эрхлэлийн бодлогоор бус одоо хөдөлмөрлөх нөхцөлийг бүрдүүлэх, за хөдөлмөрлөх тэгшэрхээр хангах үүднээс тулгамдсан одоо тэдний өмнө тулгамдаад байгаа нийгмийн асуудлуудыг шийдвэрлэхэд чиглэсэн нийгмийн хамгааллын бодлогыг бас одоо хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээнд тухайлах юм бол олон хүүхэд төрүүлж өсгсөн ээжийн усад ажилласан жил тэтгэвэр бодуулах хувийг өндөр байлгахын тулд өсгсөн хүүхдийн тоогоор усад ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэл төссөн жилийг бол 1.5 жилээр нэмэгдүүлэн тооцохоор болсон байгаа. За үүний зэрэгцээ цалинтай ээж хөтөлбөрийн хүрээнд 0-3 насны хүүхэдтэй эхчүүдэд сар бүр 50,000 төгрөгийн, за 3 ба түүнээс дээш хүүхэдтэй өргөдөлгөөлсөн эцэг ихэд улирал бүр 240,000 төгрөгийг за тэтгэмж олгох хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За хүүхдээ 3 нас хүртэл одоо өөрөө асарч байгаа эцэг эхчүүдийн нийгмийн даатгалын шимтгэлийг ажил олгогч төлж сайн дурын даатгалсан болоод нийгмийн даатгалын шимтгэлийг нийгмийн даатгалын сангаас буюу тэтгэмжийн сангаас төлдөг байхаар бол зохицуулалтыг мөн хийсэн байгаа. За үүний зэрэгцээ жирэмсний болоод амардсны тэтгэмжийг албан журмын даатгалд даатгуулснаар ээж бол 100%, сайн дурын даатгалд хамрагдсан ээж бол 75%-аар авдаг байсныг болиулж бүгдээрээ бол эрх тэгш одоо 100%-аар одоо энэ тэтгэмжийг авдаг байх зохицуулалтыг бол хэрэгжүүлж эхэлсэн байгаа. За мөн жирэмсний амралттай байх хугацаанд 2 болоод 3 дахь хүүхдээ төрүүлсэн бол амралтсны болоод жирэмсний тэтгэмжийг олгохоор ингээд зохицуулалтуудыг хэрэгжүүлж байгаа. За эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг одоо хэдийгээр төрөөс дэмжээд төр төрийн бус байгууллагууд ажил олгогчид хамтарч ажиллаж байгаа хэдий ч тэдний өмнө тулгамдсан олон асуудлууд байсаар байгаа. Тэгэхээр улс оронд ажлын байрыг дөрвтэй нэмэгдүүлэхгүй байгаагаас болоод эрэгтэй эмэгтэй айл алных нь ажилгүйдлийн төвшин бол буурахгүй байна. За уул уурхай зам барилгын салбарт хөгжиж байгаа хэдий ч эдгээр нь байнгын ажлын байрыг бол бий болгож чадахгүй байна. За мөн бизнесийн хумилд бүтэц зохион байгуулалтаар хийгдэж байгаа ажлын байрны цомогтгол эмэгтэйчүүд бол илүүтэйгээ өртөж байна. Ялангуяа залуу эмэгтэйчүүдийн хувьд бол хүүхэд төрүүлэх асрахтай холбоотойгоор ажлаас завсардаж байна. За ажил олгогчид маань гэсэн одоо нөхөн үржих насны эмэгтэйчүүдийг тухайн байгууллагын үйл ажиллагаанд зарим талаар хүндрэл учруулдаг гэж үздэг. Одоо учир нь бол хүүхэд төрүүлэх асрах хугацааны нийгмийн даатгалын шимтгэлийг ажил олгогч одоо төлдөг. Нөгөө талаас бас энэ хооронд бол ажлын байрыг нь хадгалах гэх мэт одоо ийм зардлууд гардаг учраас ажил олгогч төдийлөн бас одоо нөхөн үржих насны эмэгтэйчүүдийг ажилд авах сонирхолгүй байна. За нийт хөдөлмөр эрхлэлтэд чухал өөр нэг асуудал бол цалин хөлсийг цагт нь олгох асуудал бол маш чухал болж байна. Ялангуяа хувийн хөвшил
үйлчлэгээний салбарт бол эмэгтэйчүүдэд тохиолддог түүнчлэн барилгын салбарт одоо санхүүжилт одоо барилгын одоо борлуулалттай холбоотойгоор гарч байгаа энэ асуудлууд байгаа. За энэ одоо асуудлууд нь өөрөө эргээд одоо ажиллагчдын хөдөлмөр эрхлэх одоо хүсэл зоригийг мохоох ажлаасаа гарах юм нөхцөлийг бий болгож байна. За эмэгтэйчүүдэд өөрсдөө олж авсан боловсролыг ашиглаад хөдөлмөрийн зах зээлд идэвхтэй оролцох боломжоор бол харьцангуй дутмаг байна. Тэгээд энээс болоод хөдөлмөрийн үнэлэмж багтаа салбарт бол эмэгтэйчүүд түлхүү хөдөлмөр эрхэлж байна гэсэн ийм судалгааны дүн гарсан байгаа. За эмэгтэйчүүдийн олонх нь ялангуяа хөдөө орон нутагт баталгаагүй албан бус салбарт болоод одоо цалин хөлсгөө гэрийн ажлуудыг хийж байна. За бас нэг асуудал маань өөрөө ажилтнуудын олон жилийн одоо судалгааны дунджаас харахад эмэгтэйчүүдийн цалингийн хэмжээ одоо эрэгтэйчүүдийнхээс 15%-аар доогуур байна. За энэ ялгаа бол жил ирэх тусам нэмэгдэж байна. Тухайлх юм бол 2018 онд бүр 19% одоо болсон байна зөрүүн. За цалингийн хэмжээнээс хамааралтайгаар тэтгэвэр тэтгэмж тогтооход нөлөөлж эмэгтэйчүүдийг өндөр насны тэтгэврийн дундаж хэмжээ бол эрэгтэйчүүдээс бага байхад бол нөлөөлдөг гэсэн ийм одоо дүгнэлт байгаа. За ажлын байранд хөдөлмөрийн харилцааны зохицуулалт оновчтой бус байгаагаас эмэгтэйчүүд одоо хөвчлэн гүйцэтгэх одоо төвшний ажил эрхэлж байна. За түүнчлэн эмэгтэйчүүд ажлын цаг хангалттай уян хатан биш байна гэж шүүмжилдэг. За хөдөлмөрийн хуулиар эхчүүдэд олгож байгаа 1-2 цагийн чөлөөгөө бол одоо эмэгтэйчүүд авч чадаж байгаа эсэх хэрвээ өөр цаг хэрэгтэй эсвэл одоо эмэгтэйчүүдэд өөр одоо ажлын цагийн хөнгөлөлт хэрэгтэй эсхийг одоо бас судлаж одоо хэрэгцээ шаардлагыг нь судлаж үзэх шаардлага бий болж байна. За бас нэг одоо эмэгтэйчүүдийн өмнө тулгамдж байгаа бас нэг асуудал маань өөрөө хөрөнгийн эзэмшил одоо аж ахуй бизнес эрхлэлтэд бол эрэгтэйчүүд давуу одоо байдалтай байгаа. За Азийн хөгжлийн банкны 2018 онд хийсэн судалгаагаар бол орон сууц газар эзэмшигчдийн дийлэнх нь бол эрэгтэйчүүд байгаа. За ялангуяа хөдөө орон нутагт бол эрэгтэйчүүдийн одоо хөрөнгийн эзэмшилт бол эмэгтэйчүүдийг харьцуулах юм бол их давуу байна гэсэн ийм одоо судалгаа гарсан байгаа. За одоо эмэгтэйчүүд бол томоохон хөрөнгийн эзэмшилгүйгээс бизнес эрхлэх зээл авч чадахгүй одоо барьцаа хөрөнгө байхгүйгээс зээл авч чадахгүй хүндрэл бэрхшээл үүсдэгэ гэсэн ийм одоо бас судалгаа гарсан байж байгаа. Эмэгтэй бизнес эрхлэгчдийн одоо удирдах арга барилын хувьд за бизнесийн сүлжээ мэдээллийн хувьд бол дутмаг. За барьцаалах үл хөдлөх хөрөнгө байхгүй байгаа нь тэдний бизнесээ өргөжүүлэхэд бас сөргөөр нөлөөлж байна гэсэн ийм судалгааны дүн гарсан байна. За эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ялгаатай үүрэг за өмчийг айлын хүү одоо эрэгтэйчүүд нь өмчлөх гэсэн одоо хэвшмэл үзэл нь бол гендерийн ялгаатай байдлыг хүлээн зөвшөөрөх үнцийг бол бий болгож байгаа. За гэр бүл хэмээх одоо нийгмийн хамгийн чухал хамгийн суур үндсэн нэгжид хүүхдээ өсгөх гэр бүлийн бусад гишүүдийг асрах зэргээр одоо тухайн одоо өрх гэрийн ачааны хүндийг бол эмэгтэйчүүд үрж байна. За гендер суурилсан хүчирхийлэл түүний дотор ажлын байрны хүчирхийлэл ажлын байрны бэлгийн дарамт бол бас гарсаар байна. За эмэгтэйчүүдийн ажлын байранд дарамт байсаар байгаа нь бол эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэх сонирхолд бол сөргөөр нөлөөлж байж болзошгүй юм а гэсэн юм бас дүгнэлт гарч байгаа. За эдгээр одоо дүгнэлт судалгаа маань бас 2018 онд Дэлхийн банкнаас Монгол улсын хөдөлмөрийн зах зээл дэх гендерийн тэгш бус байдлын талаарх чанарын судалгаа одоо бас тусгагдсан байж байгаа. Тэгээд эмэгтэйчүүд хөдөлмөр эрхлэх ажилд орох боломж нөхцлүүдийг хязгаарласан одоо гендерийн тэгш бус байдал одоо хэвшмэл байдал байсаар байна гэж дүгнээд Монгол улсын хөдөлмөрийн зах зээл дэх гендерийн тэгш бус байдалд нөлөөлж байгаа шалтгааныг гаргахын зэрэгцээ тэдгээрийг шийдэх бодлогын зөвлөмжүүдийг бас тус судалгаагаар ингээд гаргаж өгсөн байгаа. Энийг бол бид бас цаашдын бодлого төлөвлөлт одоо хэрэгжүүлэх арга хэмжээ одоо үйл ажиллагаанд одоо бас тодорхой байдлаар тусгаж ингээд ажиллаж байгаа гэдгийг та бүхэнд хэлье. За эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн хувьд бол бид цаашид анхаарах хэд хэдэн асуудлыг бол энд тодорхойлж оруулсан байгаа. За эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг шийдвэрлэхэд тэдний хамгаалал аж байдлыг сайжруулах, гендерийн эрх тэгш байдлыг хангах зэрэг асуудлаар цогцоор нь хэрэгжүүлэхийн зэрэгцээ хүн амын бодлогыг хөдөлмөр эрхлэлтийн бодлоготой холбох нь бол үр дүнтэй юм а. Бид нар хөдөлмөр эрхлэлтээ дэмжиж гин гээд нөгөө талаасаа бас хүн амын өсөлт гэдэг юм уу те эсвэл хүн амын хөгжлийн асуудлуудаа орхиод аж болохгүй юм а те. Тэгэхээр аль талаа болвол бас уялдуулж хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа. За манай улсад одоо
хүн амын насжилт нэмэгдэж байгаатай холбоотойгоор 2030 оноос нийт одоо хүн амд хөдөлмөрийн насны хүн амын эзлэх хувийн жин бол буурна. За ингэснээр бол тэтгэр авагчдын тоо өсөж тэтгэврийн даатгалын одоогийн тогтолцоо одоо бас хэвийн үйлчилж чадахгүй нөхцөл байдал бий болно. За энийг бол бид анхаарах шаардлагатай хөдөлмөр эрхлэлтийг одооноос нэмэгдүүлж за хөдөлмөрийн насны хүн амыг одоо ажилдаа орлоготой байхад нь анхаарах. За тэтгэврт гаргаж байгаа хүмүүст бол санхүүгийн нөөцөө хуримтлуулахад нь бид бас анхаарах шаардлагатай байгаа. За үүний зэрэгцээ ажилдаа орлоготой дундаж давхаргыг нэмэгдүүлэхэд аж үйлдвэрчлэлтийг олон анхаарч ажлын байрыг олноор бий болгож байгаа жижиг дунд үйлдвэр за хүнс хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлж эдгээр зохистой ажлын байрыг шинээр бий болгож мөнгө санхүүгийн бодлого за банк санхүү худалдаа нийгмийн хамгааллын үйлчлэгээтэй бас цогцоор нь одоо уялдаатай байдлаар хөгжүүлэх хэрэгцээ шаардлага байгаа. За мөн одоо олон улсын хөдөлмөрийн олон эмэгтэйчүүдийн хөдөлмөрийн зах зээл тасралтгүй үр бүтээлтэй оролцоог хангах зорилгоор ахмад насны болоод за хүүхэд асрах үйлчилгээний чанар одоо тоо хүртээмжийг бид бас нэмэгдүүлэх ялангуяа одоо сургуулийн өмнөх насны хүүхдийн боловсролын үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх за ийм төрлийн үйлчилгээ хөдөө орон нутагт бол өргөжүүлэх хэрэгцээ шаардлага бас бий болж байна. За түүнчлэн хүүхэд асрах чөлөөнд байгаад ажилдаа эргэж орсон эмэгтэйчүүдийг бас одоо ажлын байранд нь буцаж дасан зохицох тийм ээ. За чадварыг нь бэхжүүлэхэд бол анхаарах хэрэгцээ шаардлага байна. За үүний зэрэгцээ одоо эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцооноос гадна эдийн засгийн чадварыг сайжруулах за ялангуяа хөдөөгийн эмэгтэйчүүдийн аж байдлыг сайжруулах хэрэгцээ шаардлага байна. За өмч хөрөнгийн хувьд бол гендрийн зөрүүтэй байдлыг арилгах за гендрийн хэвшмэл ойлголтыг бол арилгах нь эмэгтэйчүүдийн эдийн засгийн хувьд чадварчих бас нэг боломжийг бий болгох юм аа гэж харж байгаа. За нөгөө талаас бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд ур чадварын сургалт явуулах за эзэмшдэг эрхэлдэг бизнест нь бол санхүүгийн дэмжлэг үзүүлэх за гадаад хамтын ажиллагааг нь болоод экспортыг өргөжүүлэх дэмжлэг үзүүлэх замаар эмэгтэйчүүдийн бизнес эрхлэлтийг дэмжих нь бол ажлын байрыг нэмэгдүүлэх бас нэг чухал арга хэмжээ болох юм аа. За бидний хувьд бол бас нэг зайлшгүй анхаарах ёстой тийм ээ орхигдуулах ёсгүй нэг асуудал бол одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаад үүний гол асуудал маань одоо хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих за тэдний онцлог хэрэгцээнд нийцсэн ажлын байрыг бий болгох за ажлын байранд аливаа хүчирхийллээс ангид тийм ээ одоо ажлын байрны бэлгийн дарамт ажлын байрны ялгуурлан гадуурхалт тийм ээ аливаа хүчирхийлэл дарамт ялгуурлан гадуурхалтаас бол одоо тэдгэрийг ангид байлгах одоо тогтолцоог бид нар бас бэхжүүлэх ийм шаардлагатай байгаа. За ажил олгогчид хүний нөөцийн менежерүүд хүний нөөцийн хөгжлийн стратегиуд гендрийн мэдрэмжтэй ажил амьдралыг бол ажил амьдралын тэнцвэрийг хадгалах төлөвлөлтийн орчин үеийн стратегийн талаарх ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэх одоо үндэсний хэмжээний аян хилцүүлэг сургалтыг зохион байгуулах замаар ажил олгогчдын гендрийн хэм хэмжээ хандлагад нөлөөлөх үйл ажиллагааг одоо бид хэрэгжүүлэх шаардлагатай байна. Нэг талаас ажил олгогчдын болоод нөгөө талаас бас эмэгтэйчүүдийнхээ ойлголт хандлагыг одоо бид сайжруулах ийм шаардлагатай байгаа. За түүнчлэн хөдөлмөр эрхлэлт хөдөлмөрийн харилцаа хүний эрх гендрийн эрхтгч байдлыг хангахтай холбоотой хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах хяналт тавих нь өөрөө хөдөлмөр эрхлэлтийг дэмжих нэгэн одоо чухал хэрэгсэл юм аа гэж үзээд ингэснээр эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн өмнө одоо тулгамдж байгаа асуудлуудыг бид хамтдаа шийдвэрлэх боломжтой гэж үзэж байгаа. Тэгээд илүү сайхан ирээдүйн төлөө Монгол улсынхаа ирээдүйн төлөө бүгдээрээ хамтдаа хүчээ нэгтгээд бас хамтран зүтгэя. Тэгээд энд бол төр болоо төрийн бус байгууллага гэдэг юм уу хувийн хөвшил эрэгтэй эмэгтэй гэлтгүүгээр хамтарч бас асуудлыг цогцоор нь уялдаа холбоотойгоор шийдэх юм бол бид илүү их үр дүнд хүрнэ гэж үзэж байгаа. Тэгээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Чуулганы үйл ажиллагаанд амжилт хүсье. За хилцүүлэх зориулын илтгэл тавьсан хатгатай Томолог Тамир танд баярлалаа. За дараагийн зочин хөтлөгчийг танилцуулахаас өмнө та бүхэндээ зарим нэр хүндтэй зочдыг танилцуулъя. Өнөөдрийн чуулга уулзалтыг дэмжиж Оросын холбооны улсаас Монгол улсад байгаа онц бөгөөд бүрэн эрх тэлчин сайд Азизов, Улсын их хурлын гишүүн Oyungerel, Монгол Ардын Үсгэлт намын ерхий нарийн бичгийн дарга туулга
Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Амар Төвшин нарын хүндэт зочид ирсэн. Тэгээд төлөөлөгчдийн өмнөөс та бүхэндээ талархал илэрхийлье. За нэгдүгээр хэлэлцүүлгийн дараагийн зочныг та бүхэндээ танилцуулъя. Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгчийн газрын дэд захирал бөгөөд суурин төлөөлөгчийн орлогч Деклан Маги таныг эндэрт урьж байна. Sambachano. Distinguished guests, ladies and gentlemen, it's a real pleasure to be here and to see so many people participating in this great event. I'd really like to just take a moment as well just to thank all the previous speakers. I think there was a lot of richness and detail in some of those presentations that will serve as excellent jumping off points for what I hope will be 2 days of very interesting discussion. What I wanted to do today is, I don't want to talk to you for too long, because I know there's a lot more to get into, but what I wanted to do is briefly cover some of the regional and global situation. I should say that some of what I'm going to say has already been mentioned in some of the speeches this morning, but that's okay. I think these points are important enough to repeat and re-emphasize. I wanted to briefly touch on what ADB is doing as an institution to respond to some of these challenges. And then I wanted to take you on a very quick tour from around the region, focusing on some examples of where ADB and indeed other institutions have been working on women's economic participation. And then I want to try and focus that back briefly into women's economic participation and hopefully leave you with some thoughts that will be a jumping off point for some debate. So let me just sort of jump in. So I suppose the point that I want to make in this slide is that promoting gender equality is not enough. We've got to accelerate. If I take your attention to the first bullet point, according to the World Economic Forum this year, it'll take 108 years to close the global gender gap, according to the current rate of change. I can't imagine there's many people in this room that think 108 years is a reasonable time to wait or to achieve that. No country is on track to achieve SDG 5. That's according to Equal Measures, their gender index in 2019. And I don't usually, although I'm an economist, I don't usually like making economic arguments about something which is common sense and should be based on equity. But there is an economic argument that I thought I would just at least put out there. So closing the gender gap could increase GDP by 35% on average for countries with high gender participation gaps. And that's something that's from the IMF. And that was from an article that was written by Christine Lagarde. So as I said, I think I don't like to make arguments, economic arguments where common sense should prevail, but there are very strong economic arguments. So here is where I will start touching on some of the points that were made by previous speakers. So I just want to take you around some of the highlights for the region. In terms of domestic and gender-based violence, as many as 1 in 2 women have experienced physical and or sexual violence from an intimate partner in the past 12 months. These vary greatly across the region, from 6.1% in Singapore to almost 60% in Timor-Leste. But the bottom line is a lot of these figures are very discouraging.
child marriage is still an issue. Particularly we see that in South and Southwest Asia, but still in Southeast Asia we see trends there that are somewhat concerning. There has been a lot of progress, as was mentioned in one of the speeches earlier, on maternal mortality, but also, as was mentioned in that speech, a lot of that progress has been very uneven. So in some countries, yes, there's been good progress, but in many countries, that's just not, the statistics are just not good enough and more needs to be done. Adolescent birth rates have been making progress, some exceptions, including in Southeast Asia. But then turning over to leadership, and this point again was made earlier, women's role in decision-making leadership is much lower than it should be. Fewer than 1 in 5, less than 20% of parliamentarians in the region are women. Again, this has been touched on, but it's a very important point. Unpaid and domestic work, women and girls spend as much as 11 times more than men and boys in Pakistan. The lowest in the region, in the Asian Pacific region, is 1.8 times, which I still don't think is great. And so what you have is a lot of countries where that number is much higher and a significant issue. Trafficking, human trafficking is still a major problem, and women and girls tend to bear the biggest brunt of that again, and another issue that needs to be carefully looked at. So what we've seen is this is the only region in the world where there have been falling female labour force participation rates. So that's fallen from 1990, where it was 56% to 49% in 2013. 330 million women and girls are still below the poverty line, and for every 100 men below the poverty line, there are 104 women below the poverty line. There are still considerable gender gaps in financial inclusion. So, access to financial services for women ranges from 32, just over 30% in South and Southwest Asia, to some reasonably good scores in some other parts of the countries. But again, the picture is very mixed here, and definitely something that needs to be looked at. So just very briefly, how ADB is responding. ADB is really trying, I think, to push what it does here, both at the corporate level, but also at the country level, including here in Mongolia. Gender is one of ADB's 7 operational priorities for our new strategy, Strategy 2030. We're focusing on 5 areas particularly: economic empowerment, human development, reduced time poverty, decision-making, and resilience. And I think particularly resilience, some of the points that were made in terms of how women are disproportionately affected by disasters earlier on is a very important point. We're also trying to do more in our private sector operations, and I think this is particularly important in relation to women's economic participation. And we're also trying to push ourselves on our mainstreaming. So we're aiming that by the end of 2030, 80% of ADB's operations will have gender mainstreaming therein. In addition to that, we will also be looking at specific standalone gender operations. So I'm not going to read out everything of these examples. I'm happy to share my presentation with anyone, or happy to provide more information on some of these examples. But I just wanted to touch on some things that have happened across the region on economic participation. So in the Kyrgyz Republic, what we were seeing is declining share in women's share of total employment. And it was clear that there was bias and discrimination evident in the labour market. So the response here was a combination of factors, but one important area was labour market, labour code reform. So making sure that prohibited sectors, there were many sectors that were prohibited from women's participation, but also things around childcare, ensuring that childcare leave was something that could be taken by both men and women. There's a lot more to be done on the stigma around that, but at least removing it in the labour code was a starting point. Requirements for advertising vacancies.
improving social infrastructure, daycare facilities, for example, but also working very closely with the Women's Association and really working with them to provide a strong entry point for women into the labour force. Vocational training, networking. And then also the thing that always comes back is that you do need targeted programs that are specifically focusing on female entrepreneurs. So that includes establishing separate credit lines and or quotas, but also making sure that you are not just providing access to finance, but you're also providing the mentoring and training around the business skills development that should go with that. Another area we focused a lot on is safety on public transport. And this has been an issue in many of the countries across the region that ends up being a key factor in preventing women from taking up economic opportunities. So for example, in Peshawar in Pakistan, only 15% of women use the public transport system. So you can think about what kind of impact that's then going to have on women's economic participation. And in a survey that was done, 90% of women said that they had a fear of harassment on the public transport services. So this requires, again, a number of strategies, but ADB is working very closely with the bus service to try and address some of these things. And some of these are simple things, but they are important things. So separate entrances for women, sections for women, well-lit bus stations, security cameras, training of station staff, ability to report harassment. That's often one that comes up and is quite important. But the point here is that these things need to be thought about when designing infrastructure services so that you ensure that these services are available to all of the people in the country who may want to use them. This was mentioned earlier as well, but ICT and the amount of opportunities that ICT, we all talk about it. At the same time, we're talking here, there's a big digital conference in the corporate hotel, Digital Nomads. But the point here is everybody talks about the opportunity, but if you look at the numbers, there are 200 million fewer women internet users in the world, and women are 21% less likely to own a mobile phone. So a lot of the opportunities, and not enough is being made of them to ensure that women are also able to access these. So again, we've done a lot of work on this. I won't go through the example in full detail, but just to mention some of the places where you are seeing outcomes. So elance.com in the Philippines, what we're seeing is we're seeing more and more women who are able to access professional opportunities from their own home. Being able to go online and providing their work services on that platform, and that greatly facilitates a number of women depending on their situation. But we always hear also about farmer groups and farmer associations providing information about market information or weather information, but you can't access that if you don't have access to mobile telephony. There's the Cherry Blair Foundation. They've set up a mentorship scheme where they're trying to connect women entrepreneurs with business leaders and mentors from across the world, again, using ICT to solve some problems. The last example I wanted to talk to you was just about an experience in Nepal, and again, I won't go too into detail about it, but essentially what we were finding is women were typically lacking in access to financial services, but also importantly needed support on business skill development, so writing proposals, developing business plans, and so on and so forth. And so what we did in response to this is we did put a quota in the program in terms of ensuring that a certain amount of credit was going to women, but we also accompanied it with a technical assistance project to make sure that there was support and mentorship available to women to help them write business plans and develop the other key business skills that was required to get the access to the financial services. And if you think that women are overrepresented in informal sectors,
then we absolutely have to make a bigger effort to ensure that those support services are available to female entrepreneurs when they're looking to access financial services. The female labour participation rate across the world is hugely varied, and I think that's the point I want to make in this slide. So it's probably too small for everybody to have a look at, but the point is there's great variation, which means that there's a lot of work to be done in certain scenarios, but there is also a lot of lessons to be learned from other contexts, and I think that's the really point I wanted to make here. This actually touches on a point that was made in the speech this morning, and I mentioned a little bit earlier, but women are also overrepresented in the sectors where typically wages are much, much lower. And actually that's something that we also see here in Mongolia. So there's something to think about there, is how can we make sure that women are also in a position to participate across the board, including in what sometimes are seen as traditionally male-dominated sectors. So briefly touching on Mongolia, and again, this will be touched on a lot over the while, but just a few points I thought were relevant. So SMEs make up more than 90% of registered businesses and about 50% of employment. And most SMEs and MSMEs are women-owned. Now, there's different statistics for this, but I've seen statistics around the 60% mark in various different surveys. So the coverage hasn't been comprehensive, but you're talking about clear majority of women ownership. Women's labour force participation has been in steady decline, however. So from just over 62% in 2005 to just over 53% last year. And this is against almost 70% for men. This was mentioned in the previous presentation, but women own fewer assets, and this lack of collateral is a major barrier to credit. So across all immovable assets, women in Mongolia account for less than 40% of dwelling owners, 20% of landowners, and the female share in inheritance is just over 27%. So they're not statistics that are going to help resolve that issue and that lack of collateral. There are things you can do about it, and just to touch on one that we're trying to do here. So ADB is working with the Credit Guarantee Fund here, and what we've done is we've set a quota for those guarantees to ensure that a certain number goes to women, and that quota is 40%. The results of that is that out of the 181 guarantees, 45% of them have gone to women. Now, we need to do more, and we need to do a lot more on that, but there are ways that you can specifically target key binding constraints that women face and design programs around that. And then my last slide, and then I promise you I will leave you to the panel. But I tried to sort of, from colleagues who are smarter than me and working on these issues, I tried to come up with some key points that are being repeated across a lot of the work. Establishing employment quotas does work in limited circumstances. It doesn't solve the underlying problem, but it is a measure that should be considered and not necessarily shied away from. Skills and vocational training are hugely important, and particularly in the higher paid and traditionally male-dominated sectors. Providing information on employment resources and job matching is important, and often it's through a lack of access to information that some women face challenges. Take the concerns, the female-specific concerns, seriously. So whether they're to do with mobility, whether they're to do with security, whatever they may have to do with them, if you really want to increase women's economic participation, you have to take those issues very seriously. Expand options for parental leave, for childcare, for flexible work arrangements, invest in social infrastructure, daycare facilities, those things. Create a gender-inclusive workplace environment, so zero tolerance for harassment, and anti-discrimination against recruitment either by sex or by age. Strengthen micro-entrepreneurship support for women. So this is expanding direct financial support for women, but also that non-financial support that I mentioned, the support to
female entrepreneurs to be able to put together the business plan that will be able to get them the support and the business acumen and that kind of side that they will need. Increase, and this is particularly important for Mongolia, but increase outreach to hard-to-reach women, particularly because they tend to be disproportionately poor. So I'm thinking about, for example, women who are in the Sums and Aimags in Mongolia, or another one that's particularly important here, internal migrants. So women that may have moved from the countryside to the urban areas and are managing a family or trying to support a family, trying to identify those women that might be harder to reach, but where the benefits of reaching them are significant. And also the experience shows that increased competition and greater international trade and openness does tend to have an impact on increasing women's economic participation. Because at the end of the day, it is common sense. And one thing that competition will do is it forces companies to be efficient and then employ common sense. But thank you very much for your attention. I wish you the very best for the rest of this conference. And I look forward to having the chance to talk to many of you. Bye, Claire. Сонирхолтой хэлэлт тавьсан ноён дипломагийн танд талархал илэрхийлье. За илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн хамтын ажиллагааны анх дугаар чуулга уулзалт өнөөдөр хөтөлбөрийн хүрээнд 3 хилцүүлэг болохоор төлөвлөгдсөн. За ингээд эхний хилцүүлэг эхлэх гэж байна. За хилцүүлгийн чиглүүлэгчээр Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын эмэгтэйчүүдийн зөвлөлийн дараа хатагтай болормоо ажиллах болно. Таныг тайзан дээр урьж байна. Хилцүүлэгт оролцох зочдыг танилцуулъя. Оросын холбооны улсын Байкал эмэгтэйчүүдийн зөвлөлийн ерөнхийлөгч Валентина Падойницина таныг урьж байна. За хилцүүлгийн зочноор оролцогчоор Монгол улсын их хурлын гишүүн хатагтай Наран Туяа гэсэн байна. Таныг тайзан дээр урьж байна. Дараагийн зочныг танилцуулъя. Сангийн эдийн засаг хатагтай Булган Туяа таныг урьж байна. Европын холбооноос Монгол улсад суугаа элчин сайд ноён Траян Лауренцио Христиа таныг мөн тайзан дээр урьж байна. Монгол улсын хөгжлийн банкны гүйцэтгэх захирал ноён Амар Түвшин таныг тайзан дээр өрье. Өвөр Монголын өөртөө зас хорны хөх хотын эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч хатагтай Лян Шүкийн таныг мөн тайзан дээр урьж байна. За ингээд хилцүүлэгт оролцогч та бүхэндээ амжилт хүсье. За өнөөдөр хүрэлцэн ирсэн бүх зочид төлөөлөгч нартаа өглөөний мэнд хүргэе. За манай хилцүүлэг одоо нэг 45 минут явахаар болж байна. Яг бол цаг маань жоохон хоцорж байгаа учраас тэгэхээр би энэ хилцүүлгээ нэлээд прагматик нэлээд хурдтай явуулъя гэж бодож байна л да. За өглөөний 2 хилцүүлэг маань Азийн хөгжлийн банкнаас тавьсан за мөн манай хөдөлмөрийн яамнаас тавьсан 2 хилцүүлэг маань нэлээдгүй эмэгтэйчүүдийн гендрийн одоо байдал, ажил эрхлэлт, эдийн засгийн оролцооны тухай тоо баримтыг та бүгдэд бол хөргүүлсэн гэж бодож байна. Ер нь бол 2018 онд гарсан Азийн хөгжлийн банкны судалгаа байгаа. Тэрүүн дээр та нар Илүү
наривчлсан мэдээллийг олж авах боломжтой гэж бодож байна л да. За тэгэхээр бид бүгд одоо Монголынхаа эдийн засгийн байдал, эмэгтэйчүүдийн оролцоог нэлээдгүй мэдж байгаа учраас би эхнийхээ асуултыг одоо манай хуралцсан ирсэн гадаадын зочдоодаас асууя гэж бодож байна. За миний хамгийн анхны асуулт бол Европын холбооноос Монгол улсад суугаа элчин сайд за уучлаарай. Траян Ларанч Христиа би таны нэрийг гүйцэд зөв хэлхийн тулд за энэ талаас Европын хөгжлийн Европын холбооны хувьд бол гендерийн тэгшэрх бол мэдээж хэрэг номер 1 зорилтод бол тавигдсан байгаа. За энэ дээр бол нийлээдгүй арга хэмжээнд зохиогдсон байдаг. За тэгэхээр Европын холбооны улсаас яг Монгол улсад эмэгтэйчүүдийн бизнес эрхлэх төлбөрийн оролцоог хэрхэн дэмждэг вэ? Ямар бодлогод Монгол улстай хамтран явуулж байгаа вэ? Энэ талаар та ярьж өгнө үү? Well, thank you very much for this opportunity to be part of the panel discussion. Thank you very much for the organizers to inviting me. I would also like to take this opportunity really to congratulate the Mongolian Women's Federation on this 95th anniversary. I think it's an important milestone that actually is contributing to enhance the Mongolian women's rights. And I have to admit that in all my diplomatic activities, your organization is one of the oldest one. These kind of organizations have been later established in many other countries. So once again, congratulations for this 95th anniversary. If it is to talk about what the European Union is doing in Mongolia in terms of activities to support gender equality and how actually the European Union is streamlining this gender equality indicator in terms of day-to-day programming and policy implementation in the country, I was first and foremost would like to start for a larger perspective. I'm very happy to be here together with you, and I'm really would like to salute the presence of Mrs. Arjen Karen Jetfords from the UN Women. You most probably know that the European Union is one of the main financiers with the Spotlight Initiative, $500 million that have been contributed by the European Union as a grant to the activities in promoting gender equality in all areas of activities worldwide, be it economic, security, social and policy or politics representation. It was a decision that actually illustrates the readiness of the European Union to abide by its own commitment in implementing the chapters that have been foreseen by Agenda 2030, and not to wait 108 years, as Mr. Declan put it today in his presentation, to make sure that the gender gap is somehow tackled and being pushed as much as possible forward on the agenda of the governments, and particularly on the agenda of the European Union institutions in their policies abroad. European Union actually is also acting not only worldwide but also in Mongolia. You must be aware that the European Union delegation was opened last year actually in the country, but even before that, by the projects and programs that have been implemented by the European Union in your country, gender streamlining was one of the areas that actually was a leading line in the policies of the European Union regarding Mongolia. Whether we speak about programs in terms of climate change, whether we speak of programs regarding the access to financing, whether we speak about program of the civil society capacity building, or climate change, or employment, all the programs and projects that are implemented by the European Union have a specific screening and a grid that actually assess the gender streamlining and all the activities. If some
Other organizations have different percentage in their own gender mainstreamlining. I can tell you that in all activities implemented by the European Union, actually 100% gender mainstreamlining is part of the day-to-day activity. What we would like to try to engage now, according with the programming exercise that we are actually discussing with the Ministry of Finance and the Ministry of Labor and Social Affairs, is actually to establish a list of indicators that will enhance the decent work, particularly in terms of diversification away with the mining sector. And all the indicators that are now being negotiated in this direct budget support operation of assistance to the Mongolian government in the labor have their own gender component. So here we are also trying to cooperate and to engage both with the Ministry of Finance but also the Ministry of Labor and Social Protection to make sure that what it is matched in terms, what it is this design in terms of policy and the reform agenda actually supplemented by resources that are facilitating achieving the objectives that have been put forward in terms of objectives by those reform agenda. So it's a kind of a two-way street where we try actually to engage with the Mongolian authorities, particularly the two ministries I mentioned, in terms of achieving the strategic reform, the reform strategies that have been adopted by the Mongolian government and that have been streamlined or aligned, I would like to say, with the sustainable development goals that have been adopted at the United Nations level, but also that the objectives that have been foreseen in terms of Agenda 2030 for development. Therefore, what we are actually do now is actually to focus on the shifting the institutional culture, in promoting the social and economic rights, and of course in putting gender as a cross-cutting issues in all the activities and projects that are done by the European Union. We are also planning in the future some other activities that will be more regarded as a blended operation between technical assistance and loans, and I also can reassure you there that the gender indicators as well as the climate mitigation and climate change mitigation impacts are being at the top and at the forefront of deliverables to be assessed in those operations. So what we are actually by those projects we are trying to achieve in Mongolia, first and foremost to achieve a better participation of women in decision making at all levels of the society, to improve the possibilities for a more inclusive growth of people with disabilities and particularly for stay-home mothers, and by the projects that we are implementing in terms of the in the framework of the European Instrument for Democracy and Human Rights, actually to help contributing in tackling the domestic violence and sexual abuse in the country. So I will be very much happy to go in each and every into details should there be any questions, but I would limit myself for the moment only at this point. Thank you very much. За элчит сая Трайн Лореншо Христиад баярлалаа. Тэгэхээр миний дараагийн залуулж асууж байгаа асуулт маань их хурлын гишүүн Нарантрияд байна л да. Европын холбооноос одоо Монгол улсад хэрэгжүүлэх бодлого ер нь бол нэлээд гендерийн тэгш байдлыг хангах чиглэл рүү орж байна. Түүнээс гадна Монголын одоо төрийн бодлогот бол яг энэ гендерийн тэгш байдлыг бол яаж хэрэгжүүлж байгаа энэ дээр бол нэлээд анхаарал хандуулах байдлаар орж ирж байна л да. За тэгээд одоо яг энэ статистикаас ингээ харах юм бол ер нь бол өрхийн бизнесийн 61.3% нь эмэгтэйчүүд байгаа даа. Жилийн дунд төвлөрийн 64% нь бол бас эмэгтэйчүүд байгаа даа л да. Энэ нь бол нэг талаасаа ингээд сайн мэдээлэл юм шиг боловч жинхэнэ байдал дээр бол ажил эрхлэлт нэлээд муу байгаа. Бизнес эрхлэхээс өөр одоо бас сонголт эмэгтэйчүүдэд байхгүй байгаа. Тийм ээ. Тэгээд манайх бол одоо яг бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн зөвлөлөөс бол 2 жил дараа нь судалгаа авч байгаа. Тэгээд энэ судалгаан дээр бол хамгийн том бэрхшээлүүд мэдээч хэрэг номер 1 бол санхүү байгаа боловч 2 дугаар том бэрхшээл нь бол яг төрийн бодлого, төрийн одоо хөтөлбөрүүд бол одоо хүртээмж муутай байгаа, мэдээлэл муутай байдаг гэдэг ийм одоо хариулт ирсэн байж байгаа л да. Тэгэхээр манай төрийн бодлого яг өөрөө
хэдийгээр хуулиуд маань нэлээд сайн гарч байгаа, одоо шинээр гарч байгаа хуулиуд маань энэ асуудлуудыг шийдвэрлэх гэж байгаа боловч яг одоогийн нөхцөл байдал дээр бол бизнес эрхлэгч эмэгтэйчүүд гэж ер нь яг хэнийг хэлээд байна те одоо энэ хуулийн одоо заалт байхгүй те за энэ байхгүй учраас ер нь одоо энэ эмэгтэйчүүдийн тэгш оролцоог хангах энэ боломжууд нь өөрөө хэрэгжилтэн дээр нэлээд сул байгаа юм шиг харагдаад байна л да. Тэгэхээр энэ талаас та их хурлын гишүүний хувьд одоо цаашид одоо ямар ажил хэрэгдэж болох вэ? Одоо ер нь ямар ажил төлөвлөгдөж байгаа энэ талаар та ярина уу? За яг өмнө энэ давхран цугларсан эмэгтэйчүүдээр Монголын эмэгтэйчүүдийн байгууллага өсч хөгжсөний 95 жилийн баярын мэндийг хүргье. Өнөөдөр Монгол Улсын засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Монголын эмэгтэйчүүдийн холбоо хамтраад энэ сайхан баярын одоо үйл ажиллагаанд зориулж олон улсын эмэгтэйчүүдийн энэ чуулга уулзалтыг зохион байгуулж байгаад маш их талархаж байна. Тэгээд оролцогчтой амжилт хүсье. Асуултанд хариулъя. Ер нь Монгол улсад одоо гендерийн тэгш байдлыг хамгаалах эмэгтэйчүүдийн одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тал дээр ийм утга агуулгатай олон төсөл хөтөлбөрүүд байгаа. Хуулиуд ч байгаа. Бидний гол алдаа бол энэ хуулийг энэ хөтөлбөрөөр хэрэгжүүлэх хэрэгжилтэн дээр нэгдсэн тийм бодлоготой, нэгдсэн төлөвлөлттэй төсөв санхүүгээр нь бүр төгс ингээд дэмжсэн ийм одоо хэрэгжилтийн арга хэмжээг хангалттай авч чаддгүй л одоо бидний алдаа байна уу гэж би бол хардаг. За сая хөдөлмөр хамгааллын нийгмийн халамжийн төлөөлөгч манай тунгалаг тамирын илтгэл дээр маш олон хөтөлбөрүүдийг одоо сүүлийн үед бас батлаад хэрэгжүүлээд явж байна гэдэг энэ дурдж байна. Юун дээр анхаарах уу гэхээр аливаа төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхийн тулд тэгээд бодит амьдрал дээр яг хонжин үгүй гэдэг дээр маш сайн одоо олж онцлох хэрэгтэй байгаа. Би яг хөдөөнөөс сонгогдсон гишүүн хөдөөний даалгагдсан орчинд амьдарч байгаа эмэгтэйчүүдийнхээ энэ ядуур ажилгүйдэлтэй тэмцэх ажлын байрыг нэмэгдүүлэх тал дээр хүн болгонтой тулж хүн болгоны зовлон бэрхшээлийг ингэж сонсож ажиллаж байгаа. Тэгэхээр юу ажиглаж байгаа вэ гэхээр манай эмэгтэйчүүдийн тэр эрхэлж байгаа жижиг үрхийн энэ бизнесийн өгөөжтэй байх, тэр бизнес нь өөрөө өгөөжтэй байх тэр нөхцөлийг бүрдүүлэхэд маш чухал байна. Гэхдээ өдөр шөнөгүй ямар нэгэн юм хийдэг, тэр нь өөрөө борлогддоггүй, зах зээл буутай, шинэ техник, технологи сайн ашиглаж чадаагүй юм цаг үрсэн тэгээ эргээд ашиг муутай юм бизнесүүд маш их байна. Тэгэхээр бидний дараагийн бодох асуудал бол эмэгтэйчүүд тэр орон нутагт үйлдвэрлэж байгаа тэр үрхийн үйлдвэрийнх нь цар хүрээг нэмэгдүүлэх, тэр бүтээгдэхүүн нь борлогддог тэр зах зээл дээр холбож нэвтрүүлж өгөх, тэрэнд ашиглах техник, технологийн шинжилгээг нь хийхэд хангалттай хэмжээний хүртээмжтэй хямд тийм их усүрүүдийг үүсгэж олгож өгөх асуудал байна. За жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хууль гээд баталсан улсын хурлаас. За энэ хууль өмнө нь байсан, одоо бас ингээд сая нэлээд асуудал болж байгаад бид нэг батлаад хэрэгжүүлэхээ явж байна. Яг тэр одоо сангаас хүртээд бизнесээ одоо босгоод тэрэнд хамрагдсан хүмүүс бол их цөөхөн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө төр засгийн бодлогын хувьд бол бид нэр хоёр юм дээр их анхаарах хэрэгтэй байна. Энэ уул уурхайн салбараас гадна бидний одоо гол анхаарах салбар бол ард иргэдээ орлоготой болохын тулд гол хөдөөж чухал боловсруулах үйлдвэрүүдийг л дэмжих. Тэр боловсруулах үйлдвэрээс гарч байгаа ноос, ноодур, арьс шир, махан бүтээх одоо мах энэ бүтээгдэхүүнийг илүү их одоо өртөг шингэсэн үнээр гадаад зах зээлүүдээр гаргах энэ том зах зээлийн нэгдүгээр нээж өгөх хэрэгтэй байна. За яг энэ зорилгоор би бол та бүхэнд бас сонир болгож хэлэхэд сүүлийн үед бол Америкийн нэгдсэн улсад 3 дахь худалдааны одоо 3 дахь чөлөөт худалдааны хууль гэдэг энэ хуулийг батлуулах тухай яригдаж явж байна. За энэ ямар боломжийг бий болгох юм гэхээр яг энэ хөдөө орон нутагт ажиллаж байгаа, амьдарч байгаа эмэгтэйчүүдийн маань энэ гэртээ өрх гэртээ хөдөлмөрлөд байгаа. Түрүүний энэ 61% эмэгтэйчүүдийн самнсан, хайчилсан энэ ноос ноолуурыг чинь угааж тэр зах зээл рүү бүтээгдэхүүн болгож гаргах тухай ярьж байгаа. Бид нар тийм төршлөг бол байгаа. Энийг бол төр засаг нөгөө бодлогын хэрэгжилтийн чинь хамгийн гол арга зам бол энэ шүү гэдэг нөгөө хэрэгжүүлэлтийнхээ арга механизмыг зөв олж тодорхойлох, зөв олж энийг хэрэгжүүлэх асуудал байна. За хоёрдугаарт Азийн хөгжлийн банкны төлөөлөгчид бас баярлалаа гэж хэлэх хэрэгтэй байна. Яг тэгвэл энэ олон бизнес эрхлэх гэж байгаа, энэ олон амьдралаа сайжруулах гэж байгаа эмэгтэйчүүдэд тулгардаг хамгийн гол юм санхүүгийн их усүр.
санхүүгийн их усрын өртөгтэйгийн хажуугаар дандаа ямар нэгэн барьцаа, ямар нэгэн хөдлөх хөрөнгө шаардж ийж хөрөнгөтэй хүндэл одоо зээл очдог ийм системд бид нар амьдарч байгаа. Энийг үгүй болгохын тулд батлан даалтын сан буюу одоо барьцаагийн батлан даалтын сангаас одоо гаргаж өгдөг ийм системийг бид нар хэрэгжүүлэхэд 60 сая доллараар батлан даалтын сангийн үйл ажиллагааг хэрэгжүүлээд дэмжиж одоо явж байгаа. Гэхдээ энэ маань бас дахиад нөгөө яг хөрөнгөгүй гэхдээ бодтойгоор бизнес эрхлэж байгаа хүмүүст хүрч чадахгүй байгаамаа. Энийн нөгөө засгийн газар бол бас энэ хөтөлбөрийнхөө хүрээнд Аз хөгжлийн банктай нийлж яг оновчтойгоор хэн юу хийх гээд байгаа яг бодит бүтээлч сэтгэлгээтэй бодит бүтээлч юм хийж байгаа хүндээ тэр үйлчлэгийг хүргэж өгөх юм бол илүү их боломжтой маа гэж. За 3 дугаарт манай нийт эмэгтэйчүүд маань ихэнхдээ одоо шинийг эрэлхийлэгч, бүтээгч тийм сэтгэлгээнд бас тийм хангалттай биш. Энэ үед бас шулуухан л хэлэх хэрэгтэй зүйл ба. Ямар нэгэн юмыг ингээд дээрээс шийдэж өгөх үү, халамжлаад өгөх үү, болчих үү гэж бодож суух хэрэггүй. Би хаана хүнд зориулж юу хийвэл болох вэ гэдэг юмыг дандаа эрэлхийлж явах. Тийм чадхад хүмүүс сурах хэрэгтэй байгаа. Тэгэхээр манай хууль хөтөлбөрүүдийн бодлого бол ерөнхийдөө ингээд төр бүх юмыг ингээд хангаад өгөх юм шиг, бэлэн болгоод өгөх юм шиг ийм өнгө аястай ер нь бичигддэг. Энийг одоо энэ хандлагыг өөрчилж бид нар төр манлайлж боломжийг олгодог илүү их нээлттэй, өрсөлдөөнтэй ийм орчныг бий болгоход илүү анхаарах зүйтэй болоо гэж бодож байна. За баярлалаа. Наримтай гишүүнээс би дахиад залгуулад нэг маш товчхон асуулт асууя. Тэгээд тэр товч асуултанд таас жоохон товчхон хариулахыг хичээгээрэй. За яг сая ярьлаа л да том зах зээл рүү гарах шаардлагатай байна. Эмэгтэйчүүдийн бүтээмжийг бизнесийн үед бүтээмжийг өргөөжийг дээшлэх хэрэгтэй байна. Гэтэл яг ингээд статистикийн хувьд харахад бол 50-аас дээш ажилтнтай байгууллага манай Монголд ердөө 2.8% байгаад байгаа юм. Тэгээд энэ тенденц бол 25 жил үргэлжилсэн байна л да. Дөнгөж сая жижиг дунд үйлдвэрийн хуулийг батлахад бол харамсалтай нь энэ хууль маань өөрөө дахиад одоо аж ахуйн нэгжүүдийг томруулах биш, жижигрүүлэх энэ тал руугаа хандсан ийм хууль болсон. Яг тэгээ танхимын эмэгтэйчүүдийн хувьд бол бид нар бол нэлээдгүй санал явуулсан боловч бидний санал бол бас тусагдаагүй нэг харамсалтай байна л да. Тэгэхээр яг энэ дээр бас би нэг хоёр юм асуумаар байгаа. Нэгдүгээр одоо энэ бизнесүүдийг томруулахын тулд төрөөс нэгдүгээр яг ямар бодлого явуулах шаардлагатай юм. Тэгэхгүй бол бид нар ингээд дандаа өрхийн бизнесаараа л ингээд яваад зөвхөн өөртөө л ажил бий болгодог ийм бизнесаараа үргэлжлүүлэх явах юм аюул учраад байна л да. Хоёрдугаар талаар бизнес эрхлэгч эмэгтэйчүүд эдэг тодорхойлтыг бид нар хуульд оруулъя гэдэг ийм заалтыг бол бас оруулсан байгаа. Энэ нүүрээ ямар ач холбогдолтой вэ гэдэг юм бол за тэгвэл бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд зориулсан хөтөлбөр явуулъя гэдэг юм бол яг тэр бизнес эрхлэгч эмэгтэй гэж яг хэнийг тодорхойлж байгаа юм гээд тэр тодорхойлолтод тааруулсан квотуудыг үндэсний хэмжээнд янз бүрийн хөтөлбөрүүдэд оруулж өгөх шаардлагатай байгаа юм л да. Тэгэхгүй бол бид нар маш олон хөтөлбөрүүд ярьдаг хэмжүүрүүд юу байхгүй байгаа юм л да. Энэ тал дээр та нэг товчхон хариулах уу? За За ер нь бол саяны энэ хэлдэгтэй бол санал нэг байгаа. Манайх бол аж ахуйн нэгжүүдэд илүү томруулъя, илүү бүс нутгийн хэмжээнд, олон улсын хэмжээнд өрсөлдөх юм чадвартай том корпорациудыг бий болгоё гэхээс илүү татварын бодлого маань дандаа ер нь жижигрэх, багасах энэ тал руу явцсан гэдэг бол үнэ. Тийм учраас одоо компаниуд ингээ өрсөлдөх чадвараа сайжруулж, нөгөө компани засаглалынхаа ил тод байдлыг илүү сайжруулж, томорхын тулд нэгдүгээр экспортын одоо чиглэлийн үйлдвэрүүдийг дэмжиж гэж сүүлийн үед яриад байгаа зүйлүүдэд ажил олох хэрэгтэй. Зах зээл рүү гарах боломжийг нь одоо гайл дид бүтцийн асуудлыг бол илүү их шийдэж өгөх хэрэгтэй байгаа. Дээр нь сая өөрөө ярьсан эмэгтэйчүүдийн эмэгтэй удирдагч, эмэгтэй CEO-тэй компаниудтай бас эмэгтэй удирдагчдын квот гэж тавьж өгдөг. Эмэгтэй удирдагчтай эмэгтэйчүүдийн эрхэлж байгаа бизнесэд тусгайсан кредит лайнуудыг нээж өгдөг. Тэгээд олон одоо дэмждэг бодлогод байна л да. Тэгээд энийг бол системтэйгээр яг эмэгтэйчүүдийн бизнесийг дэмжих тусгай хөтөлбөр болгож энийг хэрэгжүүлэх бол цаг нь болсон гэж бодож байна. Тэгээд илүү их ярих боловч цаг байгаа учраас дараа дахиад тайлбарлая. За баярлалаа. Миний дараагийн асуулт сангийн амны дэд сайд булгантайда хандаж байна. За нэгдүгээр бид нар сая нэлээдгүй ярьлаа хөтөлбөрүүд үр дүнтэй байх хэрэгтэй байна, хэмжүүртэй байх хэрэгтэй байна. За 2016 онд Монгол улсын хувьд бол төсвийгээ бол гендерийн мэдрэмжтэй байдлаар төлөвлөж яа гэдэг тэр юугаа тогтоол
хөтөлбөрөө бол эхлүүлэхээр байсан ба тэр нь 2016 оноос 2014 онд бол хэрэгжихээр байгаад байгаа л да. Энэ бас Европын холбооноос явуулж байгаа гендерийн тэгш байдлын одоо энэ үзэл баримталтай яг нийцэж явж байгаа юм л да. Тэгэхээр яг сангийн яамнаас яг энэ хөтөлбөрүүдийг яаж эмэгтэйчүүдтэй хүртээмжтэй болгох вэ? Тэ? Яаж энэ хэмжүүрүүдийг оролцуулах вэ? Тэ? Энэ талаас ер нь ямар ажил төлөвлөгдөж байгаа мэдээж хэрэг энэ бол нэлээдгүй том ажил байгаа. Гэхдээ ийм хэмжүүрүүдгүй бол эмэгтэйчүүд маань эдгээр төрийн бодлогод оролцох энэ оролцоо нь бага байх хэмээрэл тийм үр дүн харагдаад байна л да. За баярлалаа. За юуны төрөнд 95 жилийн түүхт баяраа ажил хэрэгчээр зохион байгуулж эмэгтэйчүүдийн асуудлыг нийцсэн байдлаар олон улсын туршлагыг судалж бас зохион байгуулж байгаа Oyungerel ерөнхийлөгчтэй Монголын эмэгтэйчүүдийн холбооны хамт олонд баяр хүргье. Удахгүй сонгуул болох гэж байна. За сонгуульд хамгийн их өөрсдийнхээ асуудлыг төрүүлж ярьж шийдлээ олж гарч улс төрийн намуудын мөрийн хөтөлбөрт энүүнийгээ тусгуулж чадсан нь Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгуулж чаддаг, төсөв санхүү тавигдаж чаддаг бас ийм өмнөх одоо сонгуулиудаас бол ийм туршлага харагддаг. Тэгэхээр эндээс ялангуяа эмэгтэйчүүдийн асуудал гэдэг бол түрүүн бас хэд хэдэн нэлээд санаа зовоомор тоонуудыг бас дурдлаа. Гадны төлөөлөгчд маань хүртэл дурдлаа шүү дээ. Хөдөлмөр эрхлэлт 2005 оноос ихэд нэмэгдсэн биш эмэгтэйчүүдийн улам хасагдсан байна. Эмэгтэйчүүдийн дундаж орлого бол эрэгтэйчүүдийнхээс нэлээдгүй доогуур байна. Хөдөлмөр ажил хөдлийн түвшин бол арай бага харагдаж байгаа боловч энэ бол юу харуулж байна гэхээр эмэгтэйчүүд идэвхтэйгээр ажил хайхгүй байна. За магадгүй энэ нь бол өнөөдрийн хөдөлмөрийн зах зээл за ажлын байр бол эмэгтэйчүүдэд төдийлөн ээлтэй бас биш байна. За дээрээс нэмээд эмэгтэйчүүд яах шаргагүй аргаар амьдралаа авч явдаг учраас магадгүй эрүүл мэнд боловсролын үйлчлэгээ эмэгтэйчүүдийг 50 амгалан ажиллаа хийгээд амьдралаа авч явахд бас төдийлөн сайн биш байна гэдэг ийм жишээлбэл би дүгнэлтүүдийг бол бид нар хийж болохоор байна гэж харагдаад байна. Тэр өнөөдөр энэ чуулга уулзалтаас нэлээдгүй ахиц дэвшилтэй санаанууд гараасай улс төрийн намууд руу хургуулээсэй. Энэ нь 20-с 24 онд цаашлаад өнөөдөр Монгол улсын бас эмэгтэйчүүдийн асуудлуудыг шийдвэрлэх томоохон зорилтууд бас болоосай гэж бас хүсэж байна. За нэгдүгürt Монгол улсын сангийн яам бол хэд хэдэн томоохон үүргийг хүлээдэг байж байгаа. Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг жил болгон үндсэн чиглэл гэж хуваадаг. Энэнийг бол хавар нь батлаад за дээрэс нь намар нь өнөөнийг хэрэгжүүлэх төсвийг бол улсын хуралд өргөн байрж батлуулдаг байж байгаа. Удахгүй засгийн газар 10 сарын 1-нд улсын хуралд өргөн барьж 11 сарын 15 гэхэд бол батлах ёстой. Засгийн газрын 2017 онд батлагдсан гендерийн эрхтгч байдлыг хангах үндэсний хөтөлбөрт бол төсвийн төлөвлөлт гүйцэтгэд бол гендерийн дүн шинжилгээ хийж төсвийг гендерийн мэдрэмжтэй төлөвлөх, үнэлэх, аргашил боловсруулах, түгээн дэлгэрүүлэх энэ аргашил боловсруулах талаар заасан байдаг. За үүнээс бид нар Дэлхийн банк, Европын холбоотой хамтраад засаглалыг бэхжүүлэх төслийн хүрээнд бол Монгол улсын гендерийн мэдрэмжтэй төсвөлтийг одоо хэрэгжүүлэхийн төлөвлөгөөг бол гаргасан байж байгаа. Энэ оны 9 сараас ахуулаад манай гендерийн үндэсний хороо за Дэлхийн банкнаас хамтраад одоогийн төсвийн ерөнхийдөө бүтэцээр гендерийн дүн шинжилгээ хийнэ гэсэн. За үүний дараагаар гендерийн мэдрэмжтэй төсөл хөтөлбөрүүд гаргаж ирэхээр аргачлал боловсруулна. За ингэсээр байгаад бид нар 2021 оноос ерөнхийдөө бол одоо төсвийг илүү гендерийн мэдрэмжтэй боловсруулах боломж болцоо бий болох нэ гэж бол харж байгаа. Олон улсын байгууллагуудаас биднэрт өгж байгаа зөвлөмж нь болохоор энэ урьдчилсан ажлуудыг хийхгүйгээр шууд гендерийн мэдрэмжтэй төсөв хийнэ гэдээ орох нь магадгүй илүү сөрөг үр дагаврыг бас дагуулж болдго юм а. Тийм учраас та бүхэн энэ урьдчилсан ажлуудыг бас хийх ёстой байна. Үүнээс манай статистикийн ерөнхий ороос маш их чухал үүрэгтэйгээр оролцох ёстой. Яг бол статистикаас гүйцэтгэлийн тоонуудыг гардаг. Сангийн ам өөрөө төлөвлөлтөө хийчээд өөрөө үр дүнгээ шинжилээ сууддаг. Энэнийг бол статистикаас гаргаад за боловсрол дээр эмэгтэйчүүд охтуудад ийм хүртээмжтэй байлаа. Ажилгүйд эмэгтэйчүүд охтуудад ийм дүнтэй байна гэж харуулдаг байна. Тэгэхээр статистикийн ерөнхий газар ч гэсэн энэ дээр бол маш үүрэг роолтойгоор оролцож байгаа. Манай статистикийн ерөнхий газрын дарга бас энэ цаг үед ариун заяа гэдэг эмэгтэй хүн байгаа. Үүн дээр ялангуяа бас доктортой хөгжлийн зорилтын гендерийн төсвийн төлөвлөлтийн аргачлалаар бид нартай бол маш идэвхтэй бас хамтарч ажиллаж байгаа. За хоёр дахь байдлаар сангийн ам бас энэ дээр идэвхтэй оролцож байгаа нь бид нар 2019 оноос ахуулаад доктортой хөгжлийн зорилтуудад суурилсан төсвийн төлөвлөлтийг бид нар хийж эхэлсэн. Энэ бол Азийн улс орнуудын дунд бид нар бас анхдагч улсуудын нэг болж байгаа. Сайхан сангийн амнаас бүр нүүбээр очиж, нүүбийн Азийн хуралдаар очиж энэ талаараа бид нар өөрсдийнхөө аргачлалыг бид нар сурчаад таниулсан байж байгаа. Эрүүл мэндийн яам бол бид нар сая 2019 оныхоо төсвийг боловсруулахдаа доктортой хөгжлийн зорилтуудад хэрхэн яаж энэ нь
туссан байна гэдэг талаар бид нар саналыг ирүүлсэн. Та бүхэн санаж байгаа доктортой хөгжлийн зорилтууд бол ялангуяа эмэгтэйчүүдэд чиглэсэн нэлээд олон ажлууд байдаг. За том зорилтууд байдаг. Эмэгтэйчүүдийн эхийн эндэгдлийг бууруулах, няраа эндэгдлийг бууруулах, гендрийн тэгш байдлыг хангах гэх мэтчлэн. Тэгэхээр энэ бүгдийг бид нар салбарын яамдуудаас ирсэн төсвийг хараад яг энэ доктортой хөгжлийн зорилт руу үзэл баримтлал руу ингэж уялдаж байгаа юм байна гэдгийг харахад бол хэцүү байдаг. Тийм учраас жишээлбэл улсын хурал дээр ч гэсэн хэлцэж яхад заримдаа бид нар мэдхгүйгээр доктортой хөгжлийн зорилтод маш чухал ийм зардлуудыг хассан ийм нөхцөл байдлууд үүсдэг юм аа. Тийм учраас энүүнийг бид нар энэ жил бид нар эрүүл мэнд байгаль орчны яамыг нэмээд 2 яаман дээр энүүнийг бас хэрэгжүүлж байна. Мөн улсын хурлаар орж батлагдж байгаа, засгийн газар орж батлагдж байгаа бүхэл хөтөлбөрүүдийг бол сангийн яам оруулахаас өмнө хяндаг байж байгаа. За ингэхдээ бол урт хугацааны Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал болон бусад одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө уялдаж гэнэ үгүй гэдгийг бол хардаг. Энүүн дээр бид нар ялангуяа томоохон юм хөтөлбөрүүд мань ороод ирэх юм бол түрүүний хэлсэнчлэн өнөөдрийн энэ зөвлөгөөнөөс гендрийн томоохон бодлогууд дараагийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт одоогийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт суух юм бол энэ нь уялдаж гэнэ үгүй юу гэдгийг сангийн яам хянаад төсөв мөнгийг тавиад бас явах бас боломжтой. За дээрэс нэмээд түрүүн бас манай хөдөлмөр нэмийн амгааллын тонглог тамир дарга ярьлаа. Өөрөө ирэхгүй бол Монголын одоо нийгэмд бол эрэгтэй эмэгтэйчүүдийн дунд томоохон ялгаас гараад байна гэх. Тэгэхээр энэ гарсан ялгааг өнөөдөр үүсэж байгаа нөхцөл байдлыг өнөөдөр багасгахын тулд бас бид нар тодорхой хэмжээний төсөл хөтөлбөрүүдийг бол хэрэгжүүлж байгаа талаар тонглог тамир дарга бас ярьсан. Жишээлбэл 2016 оны сонгуулийн дараагаар хэрэгжиж эхэлсэн 2 хөтөлбөрийг та бүхэнд бас дурдъя. За цалинтай яж хөтөлбөр дээр гэхэд бид нар анх эхлэхдээ 135 мянга гаруй эмэгтэйчүүд хамрагдахаар за 80 гаруй тэрүүн төгрөгийг төсөөлж тавьсан байж байгаа. Энэ тоо бол жилдгээр тодорхой хэмжээгээр бол аль аль нь нэмэгдсэн байдлаар явж байна. За өөрөөр толгойлсон эцэг эхчүүдэд мөн одоо өрхийн дарамтыг, санхүүгийн дарамтыг бууруулах тулд одоо сар бүр бас одоо цалин олгоод бас юм явж байгаа. За дээрэс нэмээд тодорхой хуулиуд бас бид нар бас өөрчлөлт оруулаад явж байна. За татварын түрүүн бас ярьж байна. Манай жижигхэн бизнес эрхлэгчид бол ихэнх нь эмэгтэйчүүд байгаа нь үнэн манай төсвийн орлогын 80 орчим хувийг манай аж ахуйн нэгжүүд бол бүрдүүлдэг байж байгаа. За үүний бол одоо хөдөлмөр эрхлэлтийн бол гэтэл эсрэгээрээ ихэнх нь бол манай жижиг дунд бизнес эрхлэгчид үүний дотор эмэгтэйчүүд байна. Тэгэхээр сая бид нар баталсан 2020 оны 1-р сараас хэрэгжиж эхлэх татварын багц хуулийн дээр ялангуяа манай жижиг дунд бизнес эрхлэгчид бол ярьдаг татварын дарамт маш их байна. Байнга татварын тайлан өгнө гэдэг нь хэцүү байна. Бид нар бараг одоо ерөнхий ажилласаа илүүтэйгээр татварын одоо тайлангаа гаргах, нийгмийн даатгалын тайлангаа гаргахад илүү их одоо цаг зав зарах болоод байна. Тэгэхээр бид нар татварын багц хуулийг ялангуяа жижиг дунд бизнесүүдэд илүү ээлжтэйгээр бас баталж оруулсан. Худалдан авалтын тухай хуулийн дээр бас дотоодын худалдан авалтыг дэмжсэн ийм хуулийн залтуудыг оруулж өгөөд энэ оны 6 сараас бас хэрэгжиж эхлэх байгаа. За баярлалаа та бүхэн. За баярлалаа. Хэдийгээр надад дараагийн асуудал байгаа ч гэсэн бид нар бас цагаа хэмнэхийн хувьд одоо энэ төр зөртэй одоо орхидоо одоо миний дараагийн асуудал цөмөрөө одоо гадаадаас ирсэн Орос одоо зочдоос асуудлуудаа эхлэх зүйтэй авах гэж бодож байна. За өөр байгалийн эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Бадойница Валентина Ивановнаас би асуух гэж байна. За танай одоо бүс нутагт бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг дэмжих, бизнес эмэгтэйчүүдийн одоо эдийн засгийн оролцоог нэмэгдүүлэхэд ямар арга хэмжээ хэрэгждэг, засгийн газраас төрөөс ямар дэмжлэг байдг вэ? Энэ талаараа та бидэнд ярьж өгнө үү? Госпожа Балурманова, простите, пожалуйста, могу ли я приветствие вот стоя? За мэдчилгээ хүргэе гэж байна. Тэгээд босоод зогсож байгаад мэдчилгээгээ хүргэчээ гэж. Спасибо. Уважаемые организаторы, уважаемые участницы и гости форума, позвольте приветствовать вас от имени Союза женщин России и его председателя, члена Совета Федерации Федерального собрания Российской Федерации Екатерины Филипповны Лаховой. А также хочу передать наилучшие пожелания от всей делегации женщин Российской Федерации, которые приехали на форум из Якутии, Тывы, Забайкальского края и Бурятии.
И мне особенно это приятно сделать, потому что все мы представляем приграничные регионы с Монголией. И исторически и географически Россия и Монголия не просто близкие соседи. Народы наших стран объединяют теплые и доверительные отношения, основанные на дружбе и взаимном уважении. Сегодня сотрудничество между Россией и Монголией носит многосторонний характер и охватывает все сферы деятельности, и экономическую, и культурную, торговую, образовательную и много других. И подтверждением этому явился совсем недавний визит президента Российской Федерации Владимира Владимировича Путина в Монголию и подписанный межгосударственный договор о дружественных отношениях и всеобъемлющем стратегическом партнерстве. И наши отношения России и Монголии действительно вышли на новый уровень. И вот в условиях этого нового уровня Союз женщин России будет действовать уже не просто как общественная организация, а по указу президента Российской Федерации как общественно-государственная организация. И в рамках реализации национальной стратегии, принятой в Российской Федерации на 17 и 22 годы, мы выполняем свою собственную программу равенства, развития, мира в 21 веке, которая вот в числе всех направлений, она направлена на интеграцию женщин в новых экономических условиях, повышение уровня участия женщин в построении мира и укрепление связей между женскими организациями для обеспечения доверия и взаимопонимания между государствами. Женщины всегда открыты для обмена, готовы поделиться своими практиками и, конечно, использовать опыт других стран. Поэтому вот такие форумы, как сегодняшний, они очень важны и очень полезны. Конечно, вместе мы можем создать все самое лучшее для самореализации женщин, сохранить и развить традиции добрососедства, дружбы и взаимопонимания. Я передам приветственный адрес потом госпоже президенту. А что касается ответа на вопрос, ну, наверное, можно тогда отсюда. В Российской Федерации, в России есть общая программа, у нас есть, кроме Союза женщин России, есть еще постоянно действующая замечательная организация, это Евразийский женский форум в Санкт-Петербурге, он проходит раз в 2 года, куда приезжают со всего мира люди из всех регионов нашей страны. И вот рабочая группа Евразийского форума, вместе с такой организацией, которая поддерживает это опора России, они как раз разработали программу по развитию женского предпринимательства Российской Федерации. Но, кроме этого, вы, наверное, тоже это знаете, в России приняты 12 национальных проектов по указу президента. И среди них в том числе проект по поддержке малого и среднего бизнеса, а в том числе поддержка именно женского бизнеса. Что цель, какова вот всех этих государственных поддержек? Кроме того, хочу сказать, в Забайкальском крае у нас есть фонд поддержки предпринимательства, где абсолютно женщины могут и получить бесплатную правовую поддержку, финансовую поддержку. Если они заявляются, у них есть проект, они получают как бы суду определенную. У нас действует и исполняется он по всей России, и в том числе в Забайкальском крае. Союз женщин Забайкальского края является организатором и как бы членом, экспертным членом. Называется это конкурс «Мама-предприниматель». И вначале проходит обучение женщин, особенно тех, которые имеют детей. Мы речь ведем и хотим, чтобы рабочие места и у нас могли иметь работу именно женщины, которые имеют детей. И хочу сказать, что мы, безусловно, все с вами радуемся той технологической 4-й революции, которая есть, но она в ближайшие годы, по мнению очень многих экспертов, сократит 5 рабочих женских мест, заменит 1, и 3 мужских 1. Поэтому вот проблема создания рабочих мест, самозанятость женщин, возможность обеспечить им участие в бизнесе – это важнейшая задача. Так вот этот конкурс
мама-предприниматель, он позволяет сначала женщины, которые приходят, имеющие детей, они полностью обучаются, они получают, я говорила уже, правовую, финансовую, все другие грамотности, у них есть свое желание, своя мечта и свой проект, и они его защищают, и победители получают деньги на осуществление этого проекта, на начало своего бизнеса. Это может быть частный детский сад, это может быть открытие транспортной какой-то компании. Вот у нас край большой, и нам очень важно, чтобы из районов, допустим, люди добирались, открытие такой компании. И много-много других вот в данном случае направлений. Ну и хочу сказать о том, что для женщин России, и для нас, и для нашей организации в том числе, это замечательное условие есть, это участие в конкурсе фонда президентских грантов. Гранты очень большие. Вот в этом году 8,6 миллиардов рублей были выделены на то, чтобы мы могли осуществить свою мечту, свою женскую инициативу. И хочу сказать, что вот в том числе мы, наша организация уже дважды является победителем конкурса такого президентских грантов, и мы имеем достаточное количество денег для того, чтобы вот эти желания, эту мечту женскую осуществить. И в том числе, конечно, именно начать свое дело. Это очень важно. За маш их баярлалаа. Би зүгээр товчхонд нь хэлэхэд бол Азийн хөгжлийн банкнаас бас өөрийнхөө ихтгэлтэй хэлжсэн. Ер нь бол бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн ажил эрхлэлтийг хэрэгжүүлэхэд яг эмэгтэйчүүдэд зориулсан тусгай хөтөлбөр байх маш үр дүнтэй байдаг ярьсан тийм ээ. Тэгэхээр яг Оросын холбооны улсад бол яг одоо ерөнхийлөгчийн ивэлд орч юм уу эсвэл өөр парламентын нь одоо батлсан хөтөлбөрүүдэд яг энэ эмэгтэйчүүдэд зориулсан тусгай хөтөлбөрүүд хэрэгждэг гэдэг ийм нэг сайн туршлага бол байдгийн байна гэж одоо энэ илтгэлээс би нэг товчлоод хэлчихье гэж бодож байна. За миний манай дараагийн зочин бол бүгд найрамд хятад ард улсын өвөр Монголын өөрийгөө засах орны эмэгтэйчүүдийн холбооны дэд тэргүүлэгч Лян Шикин байгаа. Тэгээд та мөн одоо улс орондоо одоо эмэгтэйчүүдийн бизнес эрхлэлт, ажил эрхлэлтийг хэрхэн яаж дэвшгөө төрийн бодлого хэр зэрэг байдаг энэ талаар та бидэнд хуваалцсан уу?主持人好，大家好，我是来自中国内蒙古自治区妇联的梁淑琴，非常荣幸能够参加这次论坛活动，非常感谢奥云格勒主席的邀请，那么也祝贺我们这次活动取得圆满的成功。 За эрхэм хөтлөгч, за энд цаг хүрэлцэн ирсэн эрхэм ноён татагтай нараа та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За би бол Хятадын өвөр Монголын өөртөө засах орны эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч Лян Шүцин гэдэг хүн байна. Тэгээ энэ удаагийн илүү сайхан ирээдүйн төлөө хамтдаа энэ чуулганд өөрийн биеэр оролцож энэ одоо Монгол болон бусад одоо улс орнууд болон бүс нутгийн эмэгтэйчүүд хамтдаа нэг дороо цугларан эмэгтэйчүүдийн хөгжлийн асуудлаар хамтдаа ярилцаж саналаа хуваалцаж байгаадаа маш их баяртай байна. Тэгээ энэ хурлын чуулганы үйл ажиллагаанд амжилт хүсье. 中国呢非常重视就业的问题，那么我们国家呢有促进就业的相关的政策和措施。 За Хятад улс бол хөдөлмөр эрхлэлтийг бол маш сайн одоо анхаардаг улс байгаа. За ялангуяа бүх Хятадын хүрээнд хөдөлмөр эрхлэлтийн талаар одоо байгуулсан төрөл бүрийн боловсруулсан баримт бичиг болон холбогдох хууль тогтоомжууд байдаг. 比如说，我们有政府性的融资担保机构，我们会为有贷款意愿的企业提供融资担保。 За жишээлбэл Хятад одоо хөрөнгө босгох тусгай сангууд гэдэг. Ялангуяа энэ тусгай сангуудын дэмжлэгтэйгээр одоо тухайн юуны нийгмийн эмэгтэйчүүдийн хөгжлийн асуудлыг шийдэхэд одоо зориулсан төсөв хөтөлбөрийг боловсруулахад хэрэгжүүлэхэд энэ сангаасаа бид нар хөрөнгө зарцуулаад дээрэс нь энэ одоо нийгмийн халамж талаас нь анхаарч өгдөгөө. 我们会为
创业担保贷款的企业提供贴息服务。 За мөн одоо ялангуяа бизнесээ өргөжлүүлж байгаа, дөнгөж бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдэд бидний одоо энэ сангаас явуулж байгаа TC үйлчилгээ гэж байдаг. 我们会支持困难的企业开展职工的培训，如果资金不足，我们还可以给予就业补助资金进行补贴。 За мөн одоо ямар нэг одоо байдлаар аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа дороотолд орсон эдийн засгийн их үүсвэр байхгүй иймэрхүү аж ахуйн нэгжүүдэд бид нар жишээлбэл тухайн одоо аж ахуйн нэгжийн санхүүгийн асуудлыг шийдэх талаас нь дээрэс нь тухайн аж ахуйн нэгжид ажиллаж байгаа ажилтнуудын одоо мэргэжил ур чадварыг сайжруулах тал дээр сургалт одоо хийж өгдөг. 对于创业者，比如说离校的女大学生。 还有创业困难的群体，我们还有一次性的补贴。 За мөн ажил олгогч болон ажил одоо сонирхож байгаа ялангуяа их сургуулаа дөнгөж төгссөн ажил сонирхож байгаа юм хүмүүст зориулж одоо манай ялангуяа эмэгтэйчүүдийн байгууллагаас бол энэ хоёрыг ажил олгогч болон ажил эрхлэгч хоорондыг холбох гүүр болон одоо ажил танилцуулах, сургалт явуулах гэх зэрэг үйл ажиллагааг явуулдаг. Мөн нөхөн олгоор олгодог. 那么，作为妇联组织，我们也会服务于女性创业就业的需求。 За юу бид одоо өвөр Монголын өөртөө засах орны эмэгтэйчүүдийн холбооны хувьд ялангуяа эмэгтэйчүүд өвөр Монголд одоо ажиллаж амьдарч байгаа эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тал дээр бас бид нар холбооны зүгээс бас дэмжиж ажилладаг. 那么，我们主要从以下几个方面来做好促进就业创业的工作。 За гол нь юу дараах хэдэн асуудлуудаар бид нар дэмжиж ажилладаг. За тэрийгээ дурдъя. 第一呢，我们要对女性创业者或者是渴望就业的女性进行培训，技能的培训。 За нэгдүгээр болохоор бид нар сургалт одоо судалгааны ажлыг хийж өгдөг гэж байна. Ялангуяа хөдөлмөр эрхлэхээр одоо хүсэж байгаа хөдөлмөр эрхлэх ялангуяа бизнес эрхлэхээр дэмжиж байгаа бизнес эрхлэхээр одоо төлөвлөж байгаа ийм эмэгтэйчүүдтэй бид нар сургалт явуулдаг. Ялангуяа мэргэжлийн ур чадвар талаас нь 我们会组织优秀的教师和从业的企业家深入到农村牧区和创业者中间。 За ялангуяа энэ сургалтанда бид нар одоо тухайн салбартаа үйл ажиллагаа явуулаад амжилттай явгаа бизнесмэнүүд мөн тухайн чиглэлээр одоо сургалт судалгааны ажил хийдэг эрдэмтэн профессоруудыг урьж авчран юу хөдөлмөр эрхлэхээр өсөж байгаа юм эмэгтэйчүүдтэй сургалт явуулдаг. 进行一些技能培训，比如说，家政方面的培训，怎么样照看新生儿，怎么样照顾产妇。 怎么样进行对老年人进行看护的服务，还有家庭的保洁服务，怎么样做电商？ За мөн одоо жишээлбэл юу гэр бүлдээ одоо өөрийнхөө үр хүүхэд болон одоо өндөр наснуудаа асарч хамгаалахын хажуугаар хөдөлмөр эрхлэлийг дэмжих талаас нь илүүтэй сургалт явуулдаг. Жишээлбэл хятад онлайн худалдаа болон интернет эрхийг худалдаа бол маш юу хөгжсөн. Тийм учраас энэ чиглэл дээр нь хэрхэн өөрийн одоо гэр бүлийн одоо хөрөнгө оруулалтыг дээшлүүлэх, орлогыг дээшлэхийн тал дээр нь анхаарал сургалт хийдэг. 另外呢，在比如说女性比较集中的手工艺制作这个领域，也是我们女性从业的优势领域。我们启动了一个行动计划，叫“不是贵行动计划”。 бас хоёр дахь чухал асуудал гэхээр манай юу эмэгтэйчүүд бизнес эрхлээд тийм үү эсвэл хөдөлмөр эрхлэхээр бас хамгийн чухал нэг асуудал бол гэртээ гар урлал, ойдол, төрөл бүрийн одоо жижиг одоо төрлийн өөрийн одоо гэр бүлийн шинжтэй жижиг бизнесүүдийг эрхэлдэг. Тийм учраас энэ хүмүүстэй хэрхэн тэднийг дэмжих вэ, хэрхэн тэднийг одоо үйл ажиллагааг өргөжүүлэхэд туслах вэ гэдэг талаас нь бид нараас анхаарал ажилладаг. 这个行动计划呢，获得了政府财政专项资金的支持。今年呢，我们是计划实施的第2年。 За тэгээд энэ ажлынхаа хүрээнд бид нэр одоо нэгэн тийм хөтөлбөр зохион байгуулсан. Энэ нь болохоор хөдөлгөөнд төлөвлөгөө гинэ. Энэ хөдөлгөөнд гэдэг нь болохоор тухайн одоо гэр бүлд очиж үйлчлэх ийм юу одоо төлөвлөгөө байгаа. Тэгээ энэ нь манай одоо засгийн газраас одоо дэмжиж
энд одоо тодорхой хэмжээний хөрөнгө одоо зарцуулсан. Энэ жил одоо энэ хөтөлбөрийн хэрэгжилтийн 2 дахь жил нь явж байна. 我们呢，用这个专项资金，可以对手工艺的妇女从业者进行技能的培训。 За төр засгаас тодорхой хэмжээгээр одоо юу санхүүгийн тусалцаа үзүүлэн тухайн гэр бүлд одоо нөгөө гар урлын юу бизнес эрхлэх мөн юу гэр бүлийн шинжилгээ жижиг бизнес явуулах ийм одоо юугаар дэмжиж ажиллаж байна. 那么有的培训呢，就是订单式的培训，直接呢把妇女的合格的手工艺品由企业拿走，直接对接市场销售了就，那么把那个他的收入就会给到 这些手工艺者。 За жишээ нь би бүр наривчлан ярих гэж бодож байна гэж байна. Гэр бүлдээ одоо бизнес эрхэлж байгаа хүн жишээлбэл одоо юу захиалга өгөх маягаар юу бизнес юу хийж болдог. Жишээ нь одоо тухайн гэр бүлийн хийж байгаа бизнес захиалга өгөөд улс тэрийг одоо худалдаж аваад эргээд одоо зах зээлд нийлүүлэх. Ингэснээр зах зээлд нийлүүлж борлуулснаар тухайн одоо орлого нь тухайн гэр бүлд хүрч очих. Ийм бас нэг юу арга байгаа. 除了技能培训之外呢，我们这个行动计划还有许多项服务。那么稍后呢，我会提到我们这个计划的目的就是推动民族服饰的元素化、时尚化、生活化、产业化发展，促进妇女在手工艺领域更多的来创业就业。 За тэгээд гар урлалын талаас бол илүү одоо төр засгийн хэмжээнд анхаарч одоо ажиллаж байгаа гэсэн. Тэгэхээр энэ гар урлаараа дамжуулан ирээдүйд одоо гар урлаар дамжуулан бүхэл бүтэн одоо улс даяар үйлдвэрлэл явуулах. Энэ үйлдвэрлэлийг одоо мэрэгжлийн төвшөнд цогц ингээд бүтээмжтэй, үр өгөөжтэй, бизнес эрхэлж байгаа хүндээ үр өгөөжтэй хийх тал дээр нас бид нар одоо анхаар ажилладаг. 另外，我们妇联组织提供的第2项服务就是搭建平台，搭建 比如说，我们的手工艺这个产业对外宣传、交流、展示产品销售的平台。 За мөн бас бидний анхаарч ажиллаж байгаа болохоор тухайн одоо жижиг дунд үйлдвэрлэл буюу гэр бүлийн бизнес үүссэн бүтээгдэхүүнүүдийг брэнджүүлэх, тэр бүтээгдэхүүнийг сурчлан танилцуулах, зах зээлд нийлүүлэх энэ тал дээр нь бид бас дэмжиж ажиллаж байгаа. 我们把妇女制作的 优秀的民族服饰服装带到了法国巴黎。 За жишээ нь би нэгэн жишээ дурдж бодож байна. Манай одоо жишээл өвөр Монголд ялангуяа уламжлалт хувцасны одоо урлал энэ тал дээр бол бас нэлээд олон одоо жижиг дунд үйлдвэрүүд маань бизнес гэр бүлийн бизнес хэрэглэгчид маань бол бас амжилтанд хүрээд байгаа. Жишээ нь Францын одоо хувцас одоо урлалын өөрсдийнхөө ялангуяа өвөр Монголын эмэгтэйчүүд болохоор өөрсдийн хувцас урлалаа танилцуулсан. 同时呢，在联合国教科文组织还举办了民族服饰的文化研讨交流活动，来增强我们女性在这个领域的创业自信。 За тэгээд нүүбээс бас зохион байгуулсан нийт одоо бүх улс орнуудын ялангуяа уламжлалт хувцсны одоо хөгжлийг сайжруулах энэ тал дээр бас манай өвөр Монголын энэ уламжлалт хувцсын юун дээр бас оролцсон байгаа. За маш их баярлалаа. За бид нэр хоёр хөршийнхөө хөрш орнуудынхаа явуулдаг төрийн бодлогын тухай сонслоо. Нэлийн цогц бодлогод явуулсан байна. Энэ бол зөвхөн санхүүжилт биш, тийм ээ. Тухайн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн менторинг асуудал, тэднийг цаашаа хөгжүүлэхийн асуудал, зах зээлд яаж хүргэх үү гэд нэлийн цогц байдлаар энэ хөтөлбөрүүдэд хэрэгжүүлдэг юм байна. За Булган туяа сайдын дэд сайдын хэлснээр одоо ингэ сонгуул өртөж байгаа учраас намууд бол энэ бүх саналуудыг бол өөрсдөө хөтөлбөр тусгаж өгөөд бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг ер нь ажил эрхлэлтийг эдийн засгийн эмэгтэйчүүд эдийн засгийн бодлогыг өөрсдийнхөө хөтөлбөртөө нэлээд сайн наривчлан тусгаж өгөх болов уу гэж найдаж байна. За миний хамгийн сүүлийн асуулт Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал амар төвшөнд байна. За энэ бол яг Хөгжлийн банкны тай холбоотой асуудал бол арай биш. Амар төвшингаа өөрөө бол Хас банкнд бол нэлээд олон жил ажилласан байж байгаа. За тэгээд Хас банк маань өөрөө эмэгтэйчүүдийн бизнесийг дэмждэг, эмэгтэйчүүдийн бизнес зориулсан зээл гаргадаг гэдгээрээ бол бид бүгдэд бол танигдсан байж байгаа л да. Тэгээ яг би зөвхөн ганцхан таа хэлэхэд Дэлхийн эмэгтэйчүүдийн банкны холбооноос ийм тооцоол гаргасан байна л да. Ер нь нийт эмэгтэйчүүдийн 68% нь бол ер нь санхүүжилт авч чаддаггүй гэж байна. За эрэгтэйчүүд эмэгтэйчүүд хоёрыг харьцуулахад бол эрэгтэйчүүд зээл авах нь 20%-аар илүү байдаг гэж байна. А гэтэл бол эмэгтэйчүүдийн
зээлийн эргэн төлөлт бол хамаагүй илүү байдаг эрэгтэйчүүдээс. За одоо эрэгтэйчүүд бөгөөд одоо нийт банкныхаа зээлийн багцтай харьцуулахад ердөө муу зээл нь 2.8% байдаг байна гэсэн байна л да. Тэгэхээр яг хас банкны хувьд яг энэ эмэгтэйчүүдэд зориулсан зээлийг гаргаад арай илүү уян хатан нөхцөлийг гаргаж өгснөөр за бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд энэ ямар нөлөөтэй байсан үнэхээр сайн зээлдэгч болж чаддгүй. За одоо энэ санхүүжилттэй холбоотой яригдаг одоо энэ барьцаа өрнгийн асуудал байдаг. Энийг одоо хас банк дээр одоо ямар сайн жишгээр шийдэж өгсөн бэ? Энэ талаар та бид бүгдэд хуваалцсан уу? За юуны өмнө та бүгдэд баярын мэнд хүргэе. Тэгээд танаа энэ хилцүүл олж байгааг баяртай байна. За зээл ер нь бол саяны статистикийг та нар бас харсан баг. Нийт жижиг дунд бизнесийн 90 нийт одоо бүртгэсэн бизнесүүдийн 90% жижиг дунд, тэр дотроо эмэгтэйчүүдийн бизнес нь 50%-аас дээш хувийг эзэлдэг. Би хас банкнд захирал байхдаа яагаад эмэгтэйчүүд зориулсан зээлийн бүтээгдэхүүн гаргасан гэхээр бид нар олон жилийн статистик, зээлийн багцын эрсдлийн статистик харж байхад эмэгтэйчүүдийн эрхэлдэг бизнес нь одоо санхүүгийн хүндрэлд орох юм уу, дампуурах юм уу, зээлийн төлбөрөө хоцрох тийм магадлал нь багцын дундчаас доогор байж таарсан. Өөрөөр хэлбэл эмэгтэйчүүдийн эрхэлдэг бизнес нь илүү санхүү удирдлагатай нямбаа байдаг, эрсдлийн удирдлагатай маш сайн байдаг. Гуравдугаарт нэг бизнесээ тууштай хийдэг. Ер нь Монголын жижиг дунд бизнесүүдийн том алдаа юу гэхээр нэг юм эхлээд арай гайгүй яваад ашиг орлого олонгуудаа шал өөр ямар ч одоо холбоогүй бизнес рүү ороод тэрэндээ ингээ эрсдээд тэр чигээрээ бизнес унгаадаг тийм ер нь судалгаа байдیں۔ Бид нар бол зээлийн багцынхаа юу харж байгаа ч тийм харагддیں۔ Тийм болохоор эмэгтэйчүүдийн бизнес бол илүү эрсдэл багатай гэдэг нь банкны хувьд болохоор зээлийн бүтээгдэхүүнээ арай бага хүүгээр олох тийм боломж бий болж байна гэсэн үг. Эмэгтэйчүүдийн бизнес нэг одоо дэмжлэг тусцаа юу хэрэгтэй байд юм бэлээ гэж бид нар олж харсан болохоор ер нь маш их хэмжээний сургалтын боломж олох хэрэгтэй байд юм бэлээ. Санхүүгийн сургалт, маркетингийн сургалт, ер нь бизнесийн богино хугацааны тийм сургалтууд бол айгүй тийм ач холбогдолтой байд юм бэлээ. 2-3 удаа бид нар бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд зориулж тийм бизнес форум уулзалт хийсэн, тэнд оролцоо маш өндөр байсан. Сэтгэл нь маш тийм сэтгэл хангалуун байсан. Тэгэхээр тиймэрхүү санхүүгийн сургалтад хийх нь айгүй чухал юм байлээ. Тэр нь бол ирээдүйд тэр бизнесээ зөв илүү сайн авч явах, санхүүгийн эрсдлээс хамгаалах тийм урьдчилан сэргийлэх тийм арга хэмжээ юм байна гэдгийг байсан ойлгосон. За өнөөдөр бол бидний энэ хөтөлбөрөө бол Европын сэргээн босголтын банк олон улсын санхүүгийн корпорацтай хамтарч хийсэн. Тэрнээс гадна ногоон хөгжлийн сантай хамтарч ногоон зээл гэж бас гаргасан. Энэ хөтөлбөрүүд нь бол миний сонсноор өргөжлөд явж байгаа. Одоо би бол мэдээж хэрэг бол хас банктай холбоогүй хөгжлийн банкны гүйцэтгэх захирал хийж байгаа. Хөгжлийн банкт яг эмэгтэйчүүд зориулсан зээлийн бүтээгдэхүүн юм уу хөтөлбөр байхгүй ч гэсэн хөгжлийн банкны чухал хөтөлбөр нь ноос ноолорын хөтөлбөр байдаг. Би ингээд статистикийг харж байхад бол тоо мэдээлэл харахад бол ноос ноолорын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компани дийлэнх эмэгтэйчүүд эрхэлдэг бизнес байд юм байлээ. Аль эсвэл том ноос ноолорын компаниудын захирлууд нь ч гэсэн эмэгтэйчүүд байдаг. Тэгэхээр шууд бус утгаараа эмэгтэйчүүдийн бизнест одоо тодорхой хэмжээний хөгжлийн банкаас урт хугацааны бөгөөд бага аржааны хүүгээс бага хүүтэй тийм санхүүжилт бас хүртэж байгаа гэж хэлж болохоор байна. Энэ жил бид нэр ойрын хугацаанд экспортыг дэмжих уул уурхай бус хөтөлбөр ингэж шинээр гаргах гэж байна. Тэгэхээр энэ нь болохоор бас жижиг дунд бизнесүүдийг дэмжих аль болохоор экспортын урсгалыг нэмэгдүүлэх. Ер нь Монгол улсын хөгжил гэж ярихдаа бид нар бол нэг юм ойлгох хэрэгтэй. Тэр нь болохоор ажлын байрыг бий болгож өрхийн орлого болон жижиг дунд бизнесийн орлогыг нэмэгдүүлэх. Тэрний үр дагавар нь юу гэхээр одоо татврын баазыг илүү одоо бэхжүүлж өгч байна гэсэн үг. Тэгэхээр яалтчгүй одоо бизнест жижиг дунд бизнест санхүүжилтийн хомсдол маш том асуудал.
бизнесийн боломж нь хангалттай байдаг, санхүүжилт нь бол ер нь хүндрэлтэй байдаг нь тодорхой. Тэгээ тэр энэ одоо бэрхшээлүүдийг бид нар хөгжлийн банкны төвчөнд бас шийдэхээр ажиллаж байгаа. За маш их баярлалаа. Одоо манай банкны салбарын хас банкнаас энэ сайн жишгийг авч гендерийн одоо хэмжүүртэй зээлийг олоход хичнээн үр дүнтэй хичнээн үр ашигтай байдаг энэ сайн жишгийг одоо үргэлжлүүлээсэй гэж бодож байна. За энэтэй холбогдуулаад би нэг асуулт асуухаас өөр арга байхгүй. Энэ зааланд сууж байгаа бүх хүмүүсийн бодол санаанд энэ байгаа л гэж бодож байна л да. За манай жижиг дунд үйлдвэрийн жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан гэж байгаа. Тэндээс ерөнхийдөө манай энэ эмэгтэйчүүд маань төрийнхөө дэмжлэгийг авах зорилттой байгаа даа. Гэтэл өнөө хүртэл бол жижиг дунд үйлдвэрийн сангаас яг хичнээн эмэгтэйчүүд, хичнээн бизнес эрхлэгч эмэгтэйчүүд зээл авсан нь бол нэгдүгээр тодорхойгүй байдаг. Хоёрдугаарт яг сонгуулийг бид нар хүлээж болох ч гэсэн тийм ээ. За одоо энэ гендерийн энэ мэдрэмжтэй төсөвлөлтийг 2021 оноос их сайн мэдээтэй байгаа ч гэсэн бид нар төшөө энэ бизнес эрхлэгч эмэгтэйчүүдээ дэмжих юм нэг боломж байна гэж харж байна л да. Тэгэхээр энэ жижиг дунд үйлдвэрийн хөтөлбөрт ямар нэгэн байдлаар эмэгтэйчүүд, бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн квот гэж оруулах тийм ээ. За энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сангийнхаа хөтөлбөрийг одоо яг энэ баталгааны сан гэж байгаа тийм зээлийн баталгааны сан энэ үйл ажиллагаатайгаа уялдуулж барьцаа хөрөнгө нь хүрэхгүй байгаа эмэгтэйчүүдээ яаж дэмжих вэ? Энэ боломжийн талаар их хурлын гишүүн Наран Туяа, Булган Туяа та яраас би энэ асуултаа асуумаар байна. Тэгээ яг бидний цаг маш давчуу байгаа учраас маш тодорхой яг ийм арга хэмжээ хэрэгжүүлж болж байна гэдэг илүү шийдэл талаас нь энэ асуудалд хариулт өгнө үү гэж хүсэж байна. За Наран Туяа гишүүн. За улсын хурлын зүгээс бол холбогдох шийдвэрүүдийг бол сая нэлээд дөрвтэй авсан гэж бодож байгаа. Ялангуяа жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн хөрөнгө бол яг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэж байгаа тэр хүмүүстээ очиагүй ийм гашуун одоо үйл явдал болсон. Тийм учраас энэ хуулийг бол засаж сайжруулах гаргасан. Хамгийн гол нь энэ сангийн хүртээмжийг нэмэгдүүлэх тал дээр одоо 2020 оны төсөв дээр бол сангийн яам тодорхой зүйл бодож байгаа хаа гэж бодож байна. Булган Туяа сайд хэлэх баг. Яг тэгвэл өнгөрсөн хугацаанд бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн их усрыг бол маш багаар нэмсэн бид нар. 2018 онд гэхэд нэг 64 орчим тэрбум төгрөг 17 онд хуучин байсан иргэн төлөлтийн их усрээр те буцааж орж ирсэн мөнгөнийх нь одоо төлөлтөөр олгосон гэх мэт. Тэгэхээр энэ жил бол манай төсвийн орлого бол бас гайгүй байгаа. Энэ дээр бол тодорхой их усрууд нэмэх байхаа гэж бодож байна. За яг тэр олголт шалгаруулалтын асуудал байна. Түрүүн би бол хэлсэн хамгийн гол нь бодлого тодорхойтой байхаас гадна бодлого хэрэгждэг байх хэрэгтэй гэж. Тэр хэрэгжилтийг хангах арга шатн дээр бол амар сумдын яг тэр жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн сонгон шалгуулалтыг хийж байгаа улсууд бол дүрм журмаа бас сая энэ хуулинд нийцүүлж өөрчилсөн байх гэж бодож байна. За эмэгтэйчүүдийн квотыг бол би өөрөө их дэмждэг. Ялангуяа эмэгтэй бизнес эрхэлж байгаа энэ эмэгтэйчүүдэд зориулсан янз бүрийн төрлийн одоо хөтөлбөрүүдийг дэмжих санхүүжилтийн хөсүүд байдаг шүү дээ. Одоо сүүлийн үед бол манай их хурлын гишүүд бас ихтгэлцлийн зээл гэж ярьж байгаа. Яг эмэгтэйчүүдийг дэмжих зал дээр бол энэ бол бусад оронд бас сайн туршлага, сайн үр дүн үзүүлсэн хөтөлбөр байна. Тэгэхээр одоо энэ жилийнхаа төсвийн байдлаас хамаарат ямар хөө төсөв орж ирэх нь тэрнтэй уялдвал бид нар бас бодлогоо илүү чамбааруулнаа. За баярлалаа. Булган Туяа дэд сайдад зүгээр яг энэ дээр ганцхан тодорхойлт хэлэхэд манайх одоо 200-аад эмэгтэйчүүдээс орон нутгийн эмэгтэйчүүдээс асуулга авсан байдаг. Түрүү жил 100-аад эмэгтэйчүүдээс авахд нэг ч эмэгтэй жишг дундын санд орч чадаагүй байдаг орон нутагт. Одоо энэ жил бол яг дөрөв нь бол материалаа өгсөн байгаа хариу нь гараагүй гэж байгаа юм л да. Тэгэхээр яг илүү яг эмэгтэйчүүдэд квот одоо эмэгтэйчүүдийг яаж энэ хөтөлбөрт хамруулах гэдэг талаас нь одоо энэ засгийн газар ч юм уу тийм энэ 20 онд ирэх жил за төсөв нэмэхээсээ илүү яаж энэ эмэгтэйчүүдийн хүртээмжийг нэмэгдүүлэх энэ талаас нь илүү та хэлцэж өгнө үү? За түрүүн Наран Туяа гишүүн бас хэллээ жижиг дундын одоо зээл олголтвол жижиг дундын хуулийн дагуу явагддаг байж байгаа. Харамсалтай жижиг дундын хуулийн дээр бол яг эмэгтэй бизнес эрхлэлийг дэмжих гэсэн талаар бол тусгаалan квотч байдаг юм уу? Одоо ийм тусгаалan дэмжлэгийн талаар бол тодорхой бас зааж өгсөнгүй. Гэхдээ одоо улаан сайд бол ялангуяа нэг зүйл хэд хэдэн зүйлийн томоохон шинжилгээг бол энэ оны зээл олголтын дээр бол хийсэн байж байгаа. Өнгөрсөн оноос тэрний өмнөх онуудад сангийн амнаас тариалан эрхлэлтийг дэмжих сан, жижиг дундын сан, за одоо малхын сан гэдэг эдгээр сангуудад ялангуяа аудит хийж бидний олж илрүүлсэн зүйлүүд болохоор
За нэг компани нэлээд сангаас зээл авдаг. За жижиг дундын яг нөгөө нэг очих хөстөө жижиг дунд бизнесүүдэд нь зээл олгодог. За тэрбум 2 тэрбум гэчлэн том дүнгээр авдаг. Тэрбумын зээл авахын тулд тэрбум 600 ч гэдэг юм уу 500 саяын барьцаа хөрөнгө тавьдаг. За энэ нь бол яг үнийг хэлэхэд манай одоо энэ зааланд сууж байгаа яг өрхийн жижигхэн бизнес эрхэлдэг эмэгтэйчүүдэд бол боломжгүй юм нөхцөл байдал үүссэн байсан. Тэгэхээр энэ оноос хийсэн нэлээд томоохон реформ нь болохоор за багцуудаа ерөөсөө тусгаалan зарлая. Арай нэг том багцтайгаар нь жижиг дундын зээлүүдийг за энэ өнгөрсөн хавар бол саналуудыг нь авсан байлээ. Хүнс хөдөө аж ахуйн яамнаас. За сайхан гэж хаад жишээлбэл 20-с 200 саяын хоорондох арай жижиг бизнесүүдэд зориулсан одоо шалгаруултуудыг компаниудаас жишээлбэл саналуудыг хүлээж авсан байж байгаа. Тэгэхээр энэ нь бол магадгүй одоо нөгөө жинхэнэ манай өрхийн бизнес эрхэлдэг эмэгтэйчүүд рүү илүү их чиглэсэн байж байгаа. Дээрээс нь бид нэр зээлийн батлан даалтын сан дээр бас хамтраа түр Азийн хөгжлийн банк бас оролцсон, Европын цэргийн босролтын банк гэсэн үүн дээр бас нэлээдгүй бас оролцдог. Бидний сангийн амны зүгээс хийх гэж оролдож байгаа дараагийн нэг том зүйл болохоор жишээлбэл Азийн хөгжлийн банк бол саяхны голтол ганцхан Монгол Улсын засгийн газартай л ажилладаг гэсэн. Монгол Улсын засгийн газар ганцаараа 2%-аас доош хүүтэй зээл авдаг байсан бол бид нар дангаараа зээл авахс та бүхэн маань аж ахуйн нэгжүүдтэй маань хамтарч ажилласаа гэд энэ жилээс манай Монголын аж ахуйн нэгжүүдээс жишээлбэл Азийн хөгжлийн банкнаас бас зээл олгож бас эхэлж байгаа. Тэр энэ бол бас томоохон агш дэвсгэл юм аа. Өмнө нь бол ганцхан Европын цэргийн босролтын банк олон улсын санхүүгийн капиталаас олгодог байсан бол бид нар манай жижиг дунд бизнесүүд рүү зээл олгодог. Олон улсын баг хүүтэд дандаа энэ бол 2-оос доош хувийн хүүтэй зээлүүд өгдөг байхгүй. Тэгэхээр ийм баг хүүтэй зээлүүдийг олголтын дээр бид нар бас сангийн ам бас нэлээд санаачилж бол бас ажиллаж байгаа. Тэгэхээр хамгийн чухал зүйл бол одоо бидний яриад байгаа энэ хуулиуд дээр л эмэгтэйчүүдийн маань оролцсон өөрснийхөө бид нар дэмжлэг хэрэгтэй байна, жижиг бизнес эрхлэгчид маань дэмжлэг хэрэгтэй байна, зээлийн батлан даалтан дээр арай жоохон уян хатан хандаач гэдэг энэ бүх зүйлүүдээр бас эмэгтэйчүүдийн дуу хоолой оролцоо бас жоохон дутаад байна даа гэж би бас боддог юм аа. Худалдаа аж үйлдвэрийн танхимаас миний одоо санаж байгаагаас санал ирсэн байсан санагдаж байна. За баярлалаа. Одоо хоёр асуулт авах цаг үлдсэн гэж одоо эндээс хэлж байна. За хэлцүүлэгт оролцогч та бүхэндээ дахин баярлалаа. За одоо хуурийн дагуу асуулт хариултын хэсгийг эхэлж байна. Гэхдээ зарим илтгэл маань баг зэрэг сонжирсан учраас ердөө хоёр асуултанд товчхон асуулт одоо хариулт авахыг бол хүсэж байна. Тэгээ оролцогч та бүхэн асуултаа игнэнд байрлуулсан микрофон дээрээс асууж болно. За хууль тогтоох гүйцэтгэх зэсгэлэл санхүүгийн байгууллагаас гадна гадаадын зочид ирсэн байгаа учраас та бүхэн за эхний асуултыг асуух гэж байна. За сайн байна уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За би Ариуна сүрийн брендийг үүсгэн байгуулагч, загвар зохион бүтээгч Ариуна байна. За тэгээд асуултаа би Нарамтяа гишүүндээ тавьж байна. За яг өнөөдөр сая бас маш чухал юмнуудаар сэдвүүдээр ярилцлаа. Энэ нь юу вэ гэхээр жижиг дунд үйлдвэр эрхлэгч маш их хувь нь мэдээж хэрэг эмэгтэйчүүд байна гэж байна. Тэгвэл эннийхээ яг бас дагуу зээлээ ч гэсэн бас тодорхой хэмжээгээр биднээс давуу эрхтэйгээр бас квотын дагуу тий авах ёстой болов гэж биднээс бас бодож байна. За энэний талаар бас дөрвтэй ажил хийгээч гэж хүсэх байна. За нэгдүгээрт хоёрдугаарт бас түрүүн бас зээлийн одоо тэр жижиг дунд үйлдвэрийн зээлийн хуваарлтын талаар. Энэ нь юу вэ гэхээр одоо авж байгаа зээл маань одоо яг ийм экспорт гэж түрүү ярьсан, үр өгөөж гэж ярьсан тий. Энэн дээр ямар нэгэн тодорхой тийм хувь байдаггүй. Дандаа л одоо яг үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж гэдэг ийм юм дээр авчдаг. Тоног төхөөрөмжийг бол бид дандаа л гаднаас дахиад худалдаж авдаг. Энэ дээр маш их хувь нь нөгөө нэг тоног төхөөрөмжийнхаа зээл дээр болон ингээд нэг ийм юм дээр хуваарлагдаад байдаг. Тухайн компани чинь тухайн одоо нэг жижигхэн гэрийн бизнес одоо жижигхэн ийм эмэгтэй хүний явуулж байгаа бизнесээсээ одоо дэлхийн түвшинд олон улсын түвшинд гарахын тулд заавалжгүй биднес маркетинг, менежмент, бодлого одоо гадаад харилцаа гэсэн ийм чиглэлүүдээр маш том анхаарч ажиллах хэрэгтэй байдаг юм аа, болд юм аа. Энэ дээр энэ зээлийн одоо үр өгөөжийн одоо тэр хуваарлалт маш буруу байдаг. Яг өнөөдөр ингээд жижиг дунд үйлдвэрээс зээл авах гад тэр болгон дээр яг тэр жижиг дунд үйлдвэрлэлийн хуваарлтыг ингээд харахаар дандаа л яг тэр хөрөнгө мөнгөн дээр л тулгуурлагдсан буцаагаад ямар нэгэн байдлаар хэрвээ тэр бүтэхгүй бол хөрөнгөний хурааж авна гэсэн ийм нөхцөлтэй байдаг болохоор яг энэ жижиг дунд үйлдвэр бол яг энэ гэрийн бизнесээсээ бас босож гарч явж чадахгүй байгаад байгаа айгүй том шалтгаан байгаа гэж би харж байна. Тэгээд бастан даалтын сантай ч гэсэндээ өнөөдөр холбогдохыг үзсэн. Энэ дээрээ ч гэсэн заалт нь бас л банкар дамжих ийм
одоо ийм шаардлага байдаг. Тэгэхээр яг үнэндээ бол маш их хөрөнгөтэй хүн л биднээс зээл авч чаддаг. Одоо тэр бум төрний зээл авахын тулд тэр бум 600 сая төгрөгийн хөрөнгөтэй байсан ийм хүн л одоо зээл авах гад байдаг. Гэтэл биднээс ийм боломж бас алгаа. Энийг одоо яг одоо батлан даатын цаан ингээл хэдий ингээд байгаа ч энэ яг бодит хүмүүс төр хэрэгжихгүй байна. Тэ? Би манай одоо байгууллага бол жишээл дандаа эмэгтэйчүүд ажилладаг. Яг одоо биднээс тууштай. Би өөрөө Германд 2 том их сургуулийг төгсөөд ирсэн. Яг загварын шиг хандлага, дэлхийн олон улсын зах зээл дээр яаж гарах чиг хандлагыг би бол маш нарийн сайн мэднэ. Энэний төлөө би 7 жил яг тууштай маш ингэж өөртөө өмнөж загварынхаа чиг хандлага дээр ч маш өмнөж ингэж ажиллаж байгаа. Олон улсад маш үнэлэгдээд эхэлсэн байгаа. 5 оронд одоо өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг одоо экспортлж байна. Гэхдээ энэ тоо баримтыг бол нэмж одоо ажиллах маш их том боломжууд өгнө байна. Маш том гарцууд бол боломжууд байна. Гэхдээ бас л нөгөө нэг санхүү томоохон хөдлөх, томоохон маркетингийн зар сурталчилгаа хийх энэ гэх мэтлэн асуудлууд дээр одоо гацаад байна. Тэгэхээр одоо энэ дээр одоо төрийн бодлого санхүүгийн одоо зохион байгуулалт төр жижиг дунд улирын зээлийг бас ингээд тодорхой ямар байна. Энэ дээр л би одоо бас яаж байна. За баярлалаа. За одоо би энэ чинь ингээ хараад сууж чинь яг одоо 2 эмэгтэй зогссон байж байна. Тэгэхээр яг тэрүүгээрээ ингээд асуултаа дуусгахгүй болохгүй байгаа шүү. Тэгэд асуултуудаа нэлээд товчхон өгмөр байгаа шүү. За нарантай гişэ. Саяны сүрийг ариун найз сүрийнханд баяр хүргэе, амжилт хүсье. Та бүхэн бол одоо сүүлийн үед маш их загварын одоо үйлдвэрлэлийн салбарт амжилт олж байгаа сайн залуучууд байгаа. Ийм залуучууд олон байна энэ Монгол улсад. Бидний нөгөө уламжлалт зээл тусламжийн юм уу санхүүжилтийн энэ хэлбэр чи хоцрогдоод байгааг энд харуулдаг байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хууль гэж хуучин байсан. Сая бол үйлчилгээг дэмжих хууль болгож гаргасан. Яг энэ дээр бол үнэхээр тэр технологи суурилсан нэг бодит тийм нэг бит хөрөнгө нэг барилга байшинд тулгуурсан энэ зээлийг олгож байгаа энэ сэтгүүгөөсөө одоо бид нар үнэхээр салах хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр би бол саяны энэ жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих хуулийн дээр жоохон ч гэсэн агуулга нь бол олсон. Одоо яг энийг хэрэгжүүлэх шатанда энийг хэрэгжүүлдэг үдээч яам энэ дүрм журмандаа яг саяны агуулгаар тэр бизнесийн үйл ажиллагааг цар хүрээгийн одоо маркетингийн дэмжих тэр санхүүжилтийн хөтөлбөр юугаа одоо чиглэлүүдээ гэдэг юм уу оруулаасаа гэж бодож байна. Тэгээд эх хурл бол хуулийг баталдаг. Яг яаж хэрэгжүүл байна уу гэдэг хэрэгжилтийг нь бол араас нь бас хяндаг. Тэгээд энэ хууль бол сайхан гарсан учраас одоо хэрэгжилтийг нь бол бид нар жилийн дараагаас араас нь төр хороо байгуулад ажлын хэсэг байгуулад ингэж шалгаж хянах болно. Энэ дээр яах аргагүй эмэгтэйчүүдэд дийлэнх нь одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа эмэгтэйчүүдэд дийлэнхэд энэ зээл хүртэхгүй байвал энэ хууль бодлого буруу гарч ил гэж бид нар дүгнэв. Тэгээд энэ хууль бодлогоо дахиж эргэж авах сүнсний үндэслэл бий болно л гэж хэлье. За дараагийнхаа асуултыг шууд араас нь аваад тэгээд хариултуудаа илч. За эхлээд эхний асуулт яваарай. Монголын сүү судлал шинжилгээ ухааны холбооны тэргүүнд дамжсрын гэж асуулт асуух байна. Тунгалаг тамир гэдэг илтгэгчээс суй. Одоо манай Монгол орны маань өвөрмөц нөхцөлдөл эмэгтэйчүүдийн амьдрал, малчин саалчдын эмэгтэйчүүдийн амьдрал бол өвөлдөө хүүхдүүдэд хар сумын төв дээр амьдардаг. Бизнес яаж өөрийнх нь амьдрал яаж одоо ямар хэвшилд байж гэнэ гэдгийг судалсан судалгаа байна уу? Тэр гэр бүлийн одоо амьдралын төвшин ар гэрийн нөхөр гэр бүл хоёрын хооронд ямарваа нэгэн одоо сөрөг үйл явдал одоо амьдралд нь тулгарч байна уу? Өөр хүүхдэд нь одоо бас амьдралд нь нөлөөлж байна уу гэсэн судалгаа байна уу гэдэг асуултыг асууя. Баярлалаа. За баярлалаа. Дараагийн асуултыг сонсчээ. Миний нэр Гэрдэ. Би цахилгааны инженер мэргэжилтэй. Эрчим хүчний чиглэлээр гэрэл төсөлгөөд зураг төслийн компани ажилладаг байгаа. Тэгээ эндээс би нэг одоо жижиг дундуур болон зээл ахтадаар асууя гэж бодож байна. Бидний бизнес бол одоо оюуны бизнес байгаа. Ер нь бол одоо эрчим хүчний цахилгаан дамжуулах агаарын шугам дэд станцын зураг төсөл геодезийн зураг хийдэг. Энэ дээр бол одоо маш биднэрт одоо ямар ч тийм зээл авах боломж олгогдохгүй
тогтдгүй гэж би ойлгодог. Жижиг дунд үйлдвэрлэл гэхээр ямар нэгэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж иж одоо яг биед нүдэнд харагдаг. Бидний бүтээгдэхүүн бол одоо хүний нүдэнд одоо бараг тусдгүй. Гэхдээ бидний одоо энэ сахилгааны шугам дистанцын одоо бүх энэ одоо үйл ажиллагаа үйлдвэрийн газрууд бүх юмнууд бол бидний ажилтаар явагддаг. Тэгээ энэ чиглэлээр одоо надад одоо сургалт байгуулах санаат одоо төлөвлөд байгаа. Эндэр жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл олж болох уу гэж асуумаар. Энэ наран туяа гишүүн нас асууя. Мөн бас банкны хас банкны захирлаас энэ боломж байгаа юу гэж асуумаар. За баярлалаа. За энэ хоёр асуулт маань хоёулаа за яг эхний асуулт мэдээч хэрэг статистикийн тухай асуудал байгаа тийм ээ. Тэгээ яг булан биш тунгалаг тамир маань өөрөө энэ яг панел дээр байхгүй учраас би булан туяа ишүүл эндээс хариулчих болох юм болов. За тэгвэл заалаас хариулчих гэж байна эхний асуулт нь. Хоёр дахь асуултыг бол мэдээж наран туяа гишүүн. За би булан туяа гишүүний дэд сайдыг бас хариулаасаа гэж бодож байна. Тэгээд амар төвшин захирал товчхон те жижиг дундад одоо яаж ийм оюуны хөдөлмөрөөр орж ирж байгаа бизнесүүд яаж зээл авах боломжтой байна уу байхгүй юу? Бодлогоор дэмжлэх боломж байгаа юу? Энэ талаар хэлж байна. За амар төвшин захирлаас хэлчихье. За юуны өмнө би дахиад тодруулж хэлье. Хас банкны захирал биш болсон шүү. Тэгтээ яг хас банкны захирлууд хуучин хамт ажилладаг захирлуудад уламжилж хэлье. Хөгжлийн банк бол жижиг бизнесийг шууд санхүүжүүлэх боломжгүй. Шинэ дүрмээр бид нэр 20 тэрбумаас дээш зээлийг одоо олгох тийм тоглоомын дүрмтэй болсон тул зүгээр арилжааны банкудаар дамжуулан зээлдүүлэх хөтөлбөрөөр бол жижиг дунд бизнесээ хамрагдах боломжтой. Зөвхөн одоо бодит бүтээгдэхүүн, бит бүтээгдэхүүн үйлдвэрлэдэггүй үйлчлэгээ сервисийн компаниуд зээл авч болдгоо гэсэн ойлголт тэр бол буруу ойлголт байна л да. За миний мэдхээр бол үйлчлэгээ эрхэлдэг, үйлчлэгээ үзүүлдэг тийм бизнесүүд бол бизнес зээл авах боломжтой. Зөвхөн одоо тэр барьцаа хөрөнгийн асуудалтай шийдвэрлэх шаардлагатай тэр нь одоо батлан даалттай санч байд юм уу? Өөр ямар нэгэн байдлаар тэр асуудлыг шийдэхэд бол боломжтой гэж бодож байна. За хуулийн хувьд бол зээл авах боломж байгаа. Энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн 8.1 дээр бол байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийнхаа зах зээлийн эрэлт хэрэгцээ шаардлагыг үндэслээд та зээл авч болно. Зээлийн батлан даалт гаргуулах хэрэгтэй. Мөн шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэх, бүтээмжийг нэмэгдүүлэх, судалгааг дэмжсэн юм санхүүгийн өгсөөрийг хүсэх эрхтэй гэдэг энэ хуулинд бол заасан байгаа. За хуулийн 11-ийнхаа дагуу бол засгийн газар энэ зээлийн санг ямар одоо нөхцөл журмаар олох вэ гэдэг журам нь бол байгаа. Тэр журмыг нь бол засгийн газрын сайтаас ороод хараарай. Ер нь бол энд нэг бас хуулинд 3 хязгаарлалт хийсэн байгаа. Тэгээ борлуулалтын орлогоос нь хамааруулаад 300 хүртэл сая төгрөг тэрбум хүртэлх 2.5 тэрбум хүртэлх гээд бичил үйлдвэр үйлчилгээ эрхэлж байгаа хүмүүс гэдэгт нөгөө 10 хүртэлх ажилтнтай аж ахуйн нэгжүүлэлтийг хилээд байгаа. Энэ хүмүүс бол орлогоосоо хамаараад 300 хүртэлх сая төгрөг авах зээлийн одоо эрх нь энэ хуулиар бол нэгдсэн. За жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхэлж байгаагээ 50 хүртэлх ажилтнтай энэ аж ахуйн нэгжүүд бол 1 тэрбум хүртэлх дунд үйлдвэр үйлчилгээ эрхэлж байгаагээд нөгөө хуулийнхаа 50-аас 100 хүртэлх нь болохоор 2.5 тэрбум хүртэлх зээлийг авч болно гэдэг. Ерөнхийдөө бол ингээд хуулийнхаа хувьд эрх зүйн орчин бол ингээд нэгдсэн байж байгаа. За наривчилсан журмыг нь би сая хэллээ, засгийн газар баталж байгаа. Тэгээд тийм учраас та бүхэн өөрсдийнхөө хүсэлтийг ингээд гаргаад явах боломжтой шүү гэж. Болгонтойсоо та энэ дээр хариулах үгүй. За болчихсон. За хариу болсон гэж үзлээ. Одоо нэг асуулт байгаа тэнцээ тунгалаг тамир маань хариулах гэдэг чинь энэ их чухал асуулт байгаа. Яагаад энэ чухал асуулт вэ гэхээр орон нутгийн бүсгүйчүүдтэй уулзаад энэ гэр бүлийн асуудлуудыг маш их ярьж байгаа. Ялангуяа малчны өрхөөс одоо уул уурхай руу шилжих хөдөлгөөн ч юм уу энэ болгоноос үйлж байгаа энэ асуулт учраас энэ талаар товчхон хариулт өгнө. За малчтын яаж амьдралыг судалсан судалгаа бийс гэд асуусан тийм ээ. За энэ дээр бол ерөнхийдөө манай одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа хөдөлмөр нийгмийн хамгааллын судалгааны институт гэдээ байгаа. За энэ
байгууллага маань 2018 онд малчтын аж ахуйлын судалгааг хийсэн байгаа. За нийтдээ бол 8 аймаг нийслэлийг хамруулсан одоо 1000 гаруй өрхийг хамруулсан ийм судалгаа хийсэн. За энэ судалгаагаар бол малчтын яг аж байдал, за нийгмийн хамгааллын асуудлууд, за уламжлалт мал аж ахуйг одоо өнөөгийн одоо орчин үеийн нөхцөл байдалтай хэрхэн одоо уялдуулж хослуулах вэ гэдэг талаар болоод ерөөхдөө бол баалчдын малчин өрхийн өнөөгийн байдал, эрүүл мэнд боловсрол гэдэг нэлээд цогц байдлаар ийм судалгааг хийсэн байдаг. Тэгээд энэ дээр бол судалгааны үр дүн зөвлөмжийг бид бас одоо нөгөө холбогдох хууль тогтоомжууд, тийм ээ, хөдөлмөрлөлтийг дэмжих тухай хууль, за холбогдох хөтөлбөрүүд, за мөн бусад хуулиуд, бодлогууд боловсруулахдаа бол өргөнөөр ашиглахаар ингээд бас төлөвлөж одоо эхнээсээ ашиглаад ингээд явж байгаа. За энэ ташрамд хэлэхэд бол малчтын хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөр бол хөтөлбөр эхлэлтийг дэмжих сангаас сангийн хөтөлбөр хэрэгждэг байж байгаа. За энэ дээр бол 3-аас 5 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэгийг одоо малжуулах зорилгоор ингээд олгодог байгаа. Дараагийн хоёр дахь асуулт маань юу вэ? Би түрүү нөгөө тэмдэглэж авч байна. Гэхдээ надад асуулт баг юм болсон байна. За баярлалаа. За тэнд хоёр асуултын зааланд одоо яг зурглаачийн маань ард нуугдсан учраас бас харагдахгүй байна. Тэгэхээр яг эндээс бас хугацаа ойлчлоо гэдэг. За нөгөө хүмүүс маань нэлээд удаан зогссон учраас маш товчхон ганцхан өгүүлбэрээр та асуултаа асуучвал бид нэр энэ төлөвлөлтөд дуусгамаар байна. За Булган аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн дарга оюун хоёр асуултыг асууя. Урд нь Монголын эмэгтэйчүүдийн холбоо олон улсын хүн сүдэн аж ахуйг хөгжүүлэх байгууллагын дэмжлэгтэйгээр хөдөөгийн малчин эмэгтэйчүүдийн эдийн засгийн чадхыг сайжруулах тал дээр нэлээдгүй ажил хийдэг байсан. Үүнийхээ одоо бас үр дагаврын төлөө нэлээдгүй олон эмэгтэйчүүд маань асуулттай байсан юм а. Тэгээ энэ асуултыг тавья. За улсын хурлын гишүүн Наран Туяа, Дэд сайд Булган Туяа нараас энэ асуултыг асууя. Хөдөөгийн эмэгтэйчүүдийн ажлыг хөнгөвчилж тэдний одоо үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд шин техник технологи нэвтрүүлэх тал дээр ямар арга хэмжээг манай засгийн газраас авах бодлоготой байна вэ гэдэг. Хоёр дахь асуулт нь хөдөөгийн эмэгтэйчүүдийн борлуулсан одоо бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг борлуулах тал дээр бас тэдний одоо өрхийн орлогыг нэмэгдүүлэх талаар ямар бодлого барьж байгаа вэ гэдэг тал дээр хоёр асуулт асууя. За баярлалаа. Дараагийн асуултыг бас шууд авчиадэх үү? За баярлалаа. За энэ дээр өнөөдөр ганцхан нэг бизнес эмэгтэйч биш яхал да. Монголын хамгийн эмзэг бүлгийн бас эмэгтэйчүүд, өргөлхөөсөн ээж нар, олон хүүхдтэй ээж нар гэдэг энэ олон үеийн төлөөлөл орж байгаа. Гэхдээ өнөөдөр Монголын бодлого ялангуяа хөдөлмөрлөлт хэмжих чиглэлээр явуулж байгаа бодлого нь одоо яг эмзэг бүлгийн эмэгтэйчүүдэд бол илүү бас их шаардлагатай байгаа. Энэ нөгөө халамжийн үйлчилгээний ерөнхий газрын халамжийн тухай хуулийн дэмжих бүлгээр ингээд бие биенийгээ бизнес эрхлээд сургалт явуулахын нөхцөл бодол байдаг ч гэсэн яг бас тийм хөрөлцөхгүй байгаа талаас нь та нар өнөөдөр энэ дээр бас халамжийн ерөнхий газрын хүн байсан бол их зүгээр явах байлаа. За хоёрдугаар тэр эмэгтэйчүүдийг ингээд нөгөө дэмжих бүлэг болгоод жижигхэн бизнес эрхлээд яваад сургалтаа явуулаад зохион байгуулад бүтээгдэхүүнээ борлуулах ийм чиглэлийн чинь жоохон дэмждэг гэсэн хэтэрхий бага байдаг. Тэгээ энэ дээр та бүхэн бас санаачилж халамжийн хуулиа бас хамтдагаач энэ дээр ганцхан нөгөө бизнесийг дэмжих гэдэг байхгүй бас хамтарч хоёр талтай байхгүй бол нэг тал нь орхигдоод байна шүү гэдгийг санаад баярлалаа. За баярлалаа. Энэ айгүй чухал асуулт байлаа. Мэдээч хэрэг бид нэр эмэгтэйчүүдийн тухай ярьж байхад гарцаагүй одоо бэрхшээлтэй, хөгжлийн бэрхшээлтэй одоо хүмүүсийн тухай ярих хэрэгтэй байгаа. Тэгээ энэ хоёр асуултыг хоёулангийн Наран Туяа гишүүн Дэд сайд Булган Туяа хоёроос асууч. За сүүлийн асуултаас эхлээд хариулъя. Энэ хөдөлмөрлөлтийг дэмжих сангийн хүрээнд бол яг тэр нийгмийн эмзэг бүлэг гэдэг олон хүүхэдтэй, өргөх толгойлсон, хөгжлийн бэрхшээлтэй ахмад ийм хүмүүс чиглэсэн маш олон хөтөлбөрүүд, маш олон одоо санхүүгийн их усүр ашиглах боломжтой тийм арга хэмжээнүүдэд тэнд авагдаж байгаа. За зарим талаас манай хүмүүс их мэдээлэл их муутай байна. Зарим талаас халамжийн одоо орон нутгийн байгууллагууд бас энэ талаар ямар боломж байгааг иргэддээ хүргэж, сурталчилж, мэдүүлж, хамрагдуулж ажиллах тал дээр их муу байна. Би бол энэ хөдөлмөр халамж үйлчилгээний газартай Завхан аймгийнхаа хувьд маш их сайн ажилладаг учраас олон эмэгтэйчүүдийг, олон ахмадуудыг яг энэ хөтөлбөрт хамруулж чадаад байгаа. Бизнес эрхлэх юм уу одоо ажил хөдөлмөр эрхэлж амьдралын өрхөө орлогоо сайжруулсан эмэгтэйчүүдээр бизнесийн төв байгуулад халамжид хандаж 4 төсөл бичгэд 30 сая төгрөг их усүр хангаж өгч илээ.
Тэгэхээр манай одоо эмэгтэйчүүдийн байгууллагууд тэр орон нутгийнхаа халамж нийгмийн халамж үйлчилгээний байгууллагуудтай хамтарч энэ ямар хөтөлбөрүүдийг ямар төслүүдийг бичвэл хамрагдаж болдгийг гэдэг дээр илүү бас ажилласаа гэж нэгдүгürt хүсэж байна. За хоёрдугаарт мэдээж бас заримдаа хүндээ хүрэхгүй байгаа тийм дутагдал бол байгаа. Энэ юутай холбоотой гэхээр бас нийгмийн ажилтнуудын маань мэрэгсэн байдал нийгмийн ажилтнуудын хүртээмжтэй бос байдаас бас их хамаардаг юм байна. Манайд бол нийгмийн ажилтнуудын ганцхан боловсролын одоо их сургууль юм уу хэдхэн сургуулиуд нэг ерөнхий нийгмийн ажилтан гэж бэлтждэг. Гэтэл бусад оронд бол ахмадуудтай ажиллах нийгмийн ажилтан, яг хөгжлийн бэрхшээлтэй хүнтэй ажиллах, хүүхдүүдтэй ажиллах гэдэг маш мэрэгсэн нийгмийн ажилтнууд байдаг учраас нэг төрийн үйлчилгээ иргэдийн хэрэгцээ хоёрыг ингэж хангаж өгдөг. Тэрэн дээр бол бас их ажиллах анхаарах хэрэгтэй юм байна. Харин энэ халамж үйлчилгээний бодлогоос би бол яг хувь хүнийхээ хувьд нэлээд татгалзмаар юм бодолтой явдаг гişүн. Яг тэгэхээр сая одоо би аймагт энэ жил аймгийн төв дээр 30 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгээд 950 сая төгрөгийн 950 мянган төгрөгийн нэг сарын цалинтай ажиллаач гэхэд ажиллах хүн олдохгүй байна. Тэр барилга тэр замын компани Улаанбаатараас ажилтан аваад ажиллуулж шин. Тэгээд судалгаа гаргаад үзсэн чинь нэг айл 1.5 сая төгрөгийн төрөл бүрийн халамжуудыг авж байгаа айл цөөнгүй байж. Тэгэхээр бид нар энэ төрийн бодлогоо ер нь хавтгааруулж халамжлах биш. Нийтээр нь хүмүүсээ сэтгэлгээ, хандлага, хөдөлмөрч чадвар, өөрийгөө авч явж амьдруулах тэр чадварыг нь дэмжсэн тэр юм руу чиглүүлэх хэрэгтэй байна гэж би бодож байна. За хоёрдугаар эхний асуултанд би товчхон хариулъя. Ер нь энэ ажлын байрыг хангах шинэ техник технологиг олж авахт нь борлуулалтын сувгийг нээгтэн та нар ер нь яаж тусгаж байгаа юм бэ гэдэг. За их хурлаас бол 2 том шийдвэр гарсан. Энэ бол 4 салбарын жижиг дунд үйлдвэр эрхлэж байгаа хүмүүсийг техник тоног төхөөрөмжөө импортоор оруулж ирэхэд татваргүй аж ахуйн нэгжийн хувьд 1% татвартай гэдэг татварын бодлогоор бол маш сайн дэмжиж байгаа. Хамгийн гол нь хүмүүс нөгөө технологи миний үйлдвэрлэлд ямар хэмжээний технологи хэрэгтэй гэдэг одоо таньж мэдих технологитойгоо суралцах технологийнхаа үзүүлэлтүүдийг таньж онж сонгох энэ чадварт хүмүүсийг бас сургах хэрэгтэй байна. Тэгэхээр худалдаа аж үйлдвэрийн танхим бол би энэ дээр байнга үзэсгэлэн гаргадаг тийм тоног төхөөрөмжийн одоо танилцуулах аяллуудыг бас маш их зохион байгуулдаг байгаа. Тэгэхээр энэ дээр бол хүмүүсээгээ бас аймгийн эмэгтэйчүүдийн байгууллага маань илүү их ажиллаулаасаа гэж бодож байна. Би хувьдаа бол Завхан аймгийнхаа бизнес эрхлэгчдийг бол 50-ны тоног төхөөрөмжтэй танилцах энэ ажлуудыг бол бас нэлээд хийдэг. 50 бол жижиг дунд үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийн экспортоор дэлхийд 2-3-т ордог тийм төрөл бүрийн одоо тоног төхөөрөмжийг сайн экспортлдог газар байлаа. За хятадын одоо тоног төхөөрөмжийн хувьд бол маш хямдхан бас боломжийн үнэтэй гэдгээрээ давуу гэдэг. За энэ дээр бол зөвхөн энэ дээр биш хурлын дараа бидэнтэй хандаад мэдээлэл авах хүмүүс байвал хандаарай. Миний утас 99114071 баярлалаа. За Булгантай сайд. За наранчаа гишүүний хэлсэн дээр нэмэт хэлэхэд шинэ техник технологи нэвтрүүлэхээр манай хөгжлийн банкаас нэлээдгүй Монгол Улсын засгийн газартай хамтарч ажилладаг. За гадаад улс орнууд техник технологи борлуулахдаа за бид нар танай хөгжлийн банктаа чи ерөөсөө гэрээ байгуулчих. Тэгээ манай хоёр баг хүүтэй зээлээр хоорондоо бид нар бүтээгдэхүүнээ өгье. Танай хөгжлийн банк цааш нь дамжуулаад аж ахуйн нэгжүүдэд иргэдэд одоо ингээ олох боломжтой юмаа гэсэн ийм байдлаар бид нар жишээлбэл Белорусаас, Хятадаас, Оросоос хэмчлэн улс орнуудаас техник технологийн импортыг за аж ахуйн нэгжүүдтэй бас баг хүүтэйгээр олгох бас энэ ажлыг бас хийж байгаа. За борлуулалтын сувгийн хувьд та бүхэндээ бас дуулахад за манай гадаад худалдааны бодлогыг бол манай гадаад харилцааны яам барьдаг байж байгаа. За гадаад харилцааны яам дээр бид нар бас төсвийг тавьж хэд хэдэн улс орнуудад худалдааны газруудыг бас нээж өгье гэж байгаа. Тэгэхгүй бол одоо алин болгон би нэг ноос ноолрон бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, наранчаа гишүүнч үйлдвэрлэдэг битээр гадагшаа гаргаж чадахгүй битээр үнээрээ өрсөлдөөл аль нь санхүүгийн хувьд хүнд байдалд ороод ингээд дуусгах байгаа. Тийм учраас аль болохоор худалдааны газруудыг бид нар нээж цааш нь бид нар одоо хамгийн наазах нь гэж яхад бид нар Япон улстай 2016 онд Монгол улс анх удаага гадаад худалдааны эдийн засгийн хамтын ажиллагааны гэрээ байгуулад одоогийн байдлаар бол энэ бол Монгол улсад бол ашиггүй гарч байгаа. Яг гэвэл бид нар Япон руу экспортлох бараа бүтээгдэхүүн төдийлөн сайн биш байна. Үйлдвэрлэл төдийлөн сайн явахгүй байна гэх. Хятад руу ч гэсэн сая Хятад Монголын том одоо экспо боллоо. Энэ дээр бол Монголын аж ахуйн нэгжүүд маш олноор очиж байна. Хятадын талаас авъя гэсэн захиалга бол их байна. Бид нар төдийлөн сайн үйлдвэрлэж чадахгүй байна гэдэг чинь. За энэ дээр жишээлбэл манай хөгжлийн банкар бид нар дамжуулж техник тоног төхөөрөмжийг аж ахуйн нэгжүүдэд одоо дамжуулан зээлэлд хийх юм бас бодлого бас явж байгаа юм аа. За баярлалаа. Биднэрт үнэхээр цаг бага байгаа учраас яг хаалтын үг гэж хэлэхэд бол
Уул нь би бол панелийнхаа оролцогчдыг нэг өгүүлбэр хэлээсэй гэж бодож байсан боловч үнээр энэ тийм цаг байхгүй байна. Орчуулга энэ төр нэлээд асуудлууд гарах учраас. Гэхдээ бидний одоо хилцүүлгийн хамгийн чухал үр дүн бол юу вэ гэхээр нэгдүгээрт бол бид нэр үр дүнтэй хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх ёстой байна. Үр дүнтэй хөтөлбөр гэдэг дотроо яг бизнес эрхлэгч эмэгтэйчүүд ялангуяа одоо ажилд эрхлэлт энүүнд одоо эмэгтэйчүүдийн гендер энэ хэмжүүрүүдийг яаж оруулах вэ? Энэ дээр бол засгийн газар өөрөө бас нэлээдгүй ажил хийх ёстой байна гэж бодож байна. Цаашид бол хувийн сектор тэгээд хувь хүмүүс өөрсдөө бол нэлээд идэвхтэй ажиллах ёстой байна. Энэ зээлүүдтэй яаж хөтөлбөрүүдэд яаж хамаарах вэ? Энэ дээр бол бас итгэх санаачлага нэлээдгүй гарах ёстой байна. За манай зааланд бол өнөөдөр хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны эдийн засаг саули хөрөлцөн ирсэн байгаа юм байна. Харамсалтай нь биднэрт одоо цаг маш бага байгаа учраас асуух жижиг дунтай холбоотой асуултуудыг яг тусгайлан асууж чадсангүй. Гэхдээ та бүгд маань энэ цайныхаа цагаар өдрийнхөө үдийн цагаараа хэрэг тусгаалсан асуултууд байвал бас асуугаарай гэж хүсэж байна. За төлөөлөгчд маань төр хүлээж байгаараа бяцхан самардуулга байгаа. За юуны өмнө эдийн эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоог нэмэгдүүлэх нэгдсэн бодол хөтөлбөр сэдвүүт нэгдүгээр хилцүүлэхт оролцсон эрхэм хүндэт зочид төлөөлөгч та бүхэндээ талархал илэрхийлье. За мөн анхаарал тавьж сонссон эрхэм төлөөлөгч та бүхэндээ мөн талархал илэрхийлье. За хувийн дагуу 12 цагаас 13 цаг 30 минутын хооронд өдрийн зоог үргэлжлэх ёстой. Гэхдээ одоо зочид төлөөлөгч та бүхнийг Монгол улсын ерөнхий сайтад дурсгалын зураг татуулах боломжийг Монголын эмэгтэйчүүдийн холбоо олгож байгаа юм байна. Тийм учраас энэ нэгдүгээр заалны 5 дугаар игнэнээс нааша бүгд төлөөлөгч зогсоод тийшээ харж байгаа зураг татуулна. За хоёр давхарт байгаа төлөөлөгчдийн хувьд бол доошоо бууж ирээд дурсгалын зураг татуулна уу гэж урьж байна. За 5 дугаар игнэнээс наашаа зогсоод Азийн анхны эмэгтэйчүүдийн байгууллага Монголын эмэгтэйчүүдийн холбоо байгуулагдсны түүх 95 жилийн илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн анх дугаар шуулга уулзалт 2019 оны 9-р сарын 17-18-нд Улаанбаатар хотно зохион байгуулж Монгол улсын засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Монголын эмэгтэйчүүдийн холбоо нэгдсэн үндэсний байгууллага илүү сайхан ирээдүйн төлөө